та сайн байсан уу сонсогчдоо? Энэ дугаарыг 5 сард бичсэн болно. Баярлаа. Хүлээж авна уу хайртай шүү. За юу яцхан? За сайн байна уу? За сайн байна уу? Сайн байна уу? Сайн байна уу? Нэр манай байршил байга өөртөө тахын те. Одоо 15 давхар бичиж байна. Энэ бол үзэгдэх орчин сайтай газар байна. Хаашаа харсан дандал хот. Хотыг дээрэс нь. За. Өндөр хос гоё юм аа. Гоё штэ. За сайн байцхан уу? Сонсогчдоо хэрвээ сонсч байгаа бол бидний сонсоор. Хөөч. Би амьдралтаа гацдаг утгатай юм хийж оцсон яа. Хэрвээ сонсч байгаа. Би өнөөдрийн зочин маань Булган гэж хүн ирсэн баа. Йоо. Амичор зургчаан. Гэтэ амичор гэдэг нь болохоор ингээ те бүр ингээ юунаас ч их юу хоо хооснаас бол нилээн дэшилсэн. Одоо ч баг бүтэн жил хөөгөө явж байгаа. Тэгээ ер нь бол амар юу? Амар таашаалтай араас нь хөөж байгаа тийм яг passionate тийм ингээ юучгүй байжсаа гинт тийм таашаалтай хөөх ин харах их сонирхолтой байсан тийм хүн ирсэн байгаа тийм тэгээд ажил нь бол болохоор тийм зогсдаг ажил тий удаан зогсон тэгээд их алхам их алхам хийхээр нь тэгээд тэндээ ядарна за тэгээд миний урд ананд сууж байна мана нөгөөний нисгэгч. Манай нисэг тавгны ааш. Тэгээ би өөр цэвэрлэгч нь байна. Монголын номер 1 хүн бай. Монголын номер 1 цэвэрлэгч. Юу юм махи нэр номер хүн шүү дээ. Аа номер хитэн. Уруу зэрэгс. Нэг бүх юм арааш. Яг үүнд би бурхан байхгүй. Маш их за зэмж хэр. За. За тэгээ дуурч оролцуулсан даарт баярлаа. Бас энэ сонин байт юм бэ? Аах уу. Дан жоо сонин уу? Тийм ингээд дуу хоолойгоо бичүүлээд өөрийгөө гаргахгүй гэхлээр. Аа тийм ч. Видеог өгч. Тийм видеог. Яг тэгэл явна видеод болно шүү дээ. Янда болно доо. Болно болно. Яг хөө ингээд жодж байгаа байхгүй. Хиндээ бол энэ байдлаараа хийгээд тэгээд олон үнтэйгээд тэгээд ингээд нэлээд босоод хөвж шүү дээ. Өөрөөсөө байр суурь. Туршлага хөрөмтлүүлээ тийм ба. Тийм ингээд сонсох нэртэй болж малгаа. Тэхээрээ одоо нөгөө подкаст solution-стэй одоо нөгөө нэг битгий сонсон шүү дээ. Тэднэртэй хамтраад тэднэрийн студийн ашиглах юм шиг. Бид нар өөрсдөө камер маяг авч ахаар. Тэр нь арай л амар санагдсан. Камер гэснээс камертэй шүү дээ. Аа, бэн тасалж болно шүү. Яагаад тийм? Ажлын буюу. Тэгээд ер нь бол яг миний хувьд болонгууд яг ингээд зургийн тухай л үе ярилж байгаа юм өнөөдөр. Гэрэл зураг тий. Бас зүгэл ер нь бол гэрэл зураг. Тий. Одоо гэрэл зургийг хүмүүс болонгууд одоо хуучны хүмүүс болонгууд ан гэж ярьдаг хөөхгүй. Тэнгүүд одоогийн залуучууд тий шивд тий эсвэл ингээд тэрнээсээ ингэж кайф маф авъя ч гэдэм тий. Тиймэрхүү байдлаар айгүйх явдаг болсон лээ. Гэтэ яг миний хувьд гэвэл яг тийм чанартай бүтээлүүд өөрөө гаргаж чадахгүй гэж айгүй их боддог. Яагаад вэ гэхээр нэгдүгürt байгаль амтны зураг авдаг. Би яг миний жанр. Тэнгүүт ингээд яг тэн техник айгүй их дутдаг хөөхгүй. Одоо холын линз те. За яг боди нь бол болчихж байгаа гэж өөрөө үзэж байгаа. Тэнгүүт ингээд холын линз чинь амар үнэтэй. Доороо ичл 7-8 сая төгрөг. Нэгдүгürt л энэ жоохон тэгээ юу гэдэг боди моди эдрэгэл холын линз мэнзгээд зарим хүмүүс жоохон сонсоход ойлгомжгүй юм ярьж штэ. Энийг жоохон дэлгэрүүлээд ярих уу? Яг боди гэж одоо яг юугаа яриад байгаа лээ. Тэгээ холын линз эдрэг гэдэг ч юм уу яг эн чи яг юу яриад байна? Аа боди чин их би. Камерны их би те. Одоо яг камер чин гэсэн үг байхгүй. Тэгээ яг үнцэн одоо яг боловсруулах хэсэг юм лээ. Тэгээд линз гэдэг маань олонгууд одоо ер нь тэгэл нано цаануу таталттай тий өргөн линз гэж болно портрейт хөрөг зургийнх гэж болно уртлаа нөө юу залхдаг нөө юу штэ фокуслах одоо хэмжээ өөрчс хөшиг нэгдэж хаагдах хурд өдр гэж ялгаатай гаш тий та хоёр энэ талаар нэлээд сайн ярих хаа тий би бас яг уу гэрэл зураг жоохон одоо хальт жоохон сонирхдаг аха бас нэл өмнө ингээд авах гэж оролддог байсан байсан
баг зэрэг мэднэ. Тий. Баг зэрэг л мэднэ. Тэ сайн бол мэдхгүй. Тий, ер нь билээч гэсэн бас яг оролдож үзчихсэн шүү дээ. Би ч өөрөө тэр яг зардаг байсан шүү дээ. За тэгвэл хэдүүлээ шууд гэрэл зургаас ярих юм бол Булат хэд яг анх яагаад гэрэл зурагт бүр амар сонирхож эхэлсэн бэ? Тэр талаас ярил. Тэр бас их жоохон сони юм басан. Аха. Ер нь бол би өөрөө тэгэж ингэж байглаас нэг юм энерги авдаг юм байна. Аа, сонигч болоо. Тэгээ. Байгалаас амар энерги авдаг. Тэгээд ингээд байгальд явахдаа ерөөсөө ингээд өөртөө наалдах нь гэвэл яг нөө дотоод юмдаа л наад гэсэн. Тэгмүүд яагаад энийг гоё ингэж баримтчлуулад явж болохгүй гэж бодлоо. Тэгээ миний ажил бас яг камертай маш их холбоотой болсон. Тэгэл оо за үс зураг авах гоё юм байна. Камертай хөрөл ажилт байна. Тэгээд ер нь бол яг би бас хамт битэй чинь хамт ажиллав үз. Тэгээд ажиллаж байхад менежерүүд ер нь тэгэл хүмүүс хилдэг байж тээ. Та нар орлож олно ингээд. Бараг өөртөө аваа сурчих юм бол илүү сайн зарна марна гэдэл. Тэгдэг байсан. Тэгэл юм мэдсэн чинь маань тэгэл зураг авдаг болсон шүү дээ. Тэгээд би эхэндээ за зүгээр л бодлоо сонирч байгаа юм байна. Муугар бодсон та яг үүндээ. Энэ ингэж байгаа л хайндаа. Тий, тэгсэн чинь ингээд тартаа бараг 2 жил болсон шүү дээ. Тий, одоо 2 жил. Яг л 2 жил. Шууд тэгэл надад бол ингэж ойлгож шүү дээ. Яг одоо байгальд явж байгаа тухайн үед авсан мэдрэмжээ яг одоо дараа нь шоо яг хадгалж үлдэх юм байна. Дараа нь яг ингээд одоо юу гэдэг нь авсан зурга эргээд харахад яг тухайн үе эргэж санахын тулд яг зургийг зургийг амар. Тэгээ бас хүмүүс таардаг. Тийм тийм. Яг хүмүүсээ нөө өөрийнхөө одоо хардаг юм уу? Тийм тийм. Яг өөртөө буусан мэдрэмжээ харуулах. Nice nice. Тэгтээ бас билгээтэй нэг хідэн удаа байтугай л явсан шүү дээ. А тийм явсан. Тэгээ тэр филингүүд яг ингээд билгээд айгүй өөхийг хүсэхгүй би. Яг өөрийнхөө мэдэрч байгаа юм уу? Тэгсэн чинь билгээ мань бас айгүй гоёор хүлээж авч. Тэгээд сурч байгаа. Тий, ойр гэхдээ ядраад идэх үлцэл. Йоо, мань ядраа. Тэр машин барьж байгаа юм чи. Тийм ээ, тий. Гэрэл зургийн одоо тэр авдаг мэдрэмжүүдийн төлөв шүү. Ярилцвал ямар ямар мэдрэмж байдг юм. Йоо, надад бас зэрэг нэг жоо. Надад бас нээр хэлэх юм байгаа юм шүү. Би ч бас нэг аим сонир зураг аваад идэв шүү. Тий, тий. Тий, ингээд тэг юухэн тийм битгэ надад тийм зурнууд нь илүү гоё байхгүй юу? Тэгээ миний авдаг мэдрэмж нь бас шал өгөө. Тий. Тий. Тийм байх тий. Энэ нөөник Виктор ингээд лагер дээр очих байхгүй гэсэн чинь. Зүгээр ингээд нэг тамп айлын тампер дээр нэг ах зүгээр ингээд тасраа явчих. Тэгснээ зүгээр нэг ах чис зүгээр чинь. Тий, тий. Зүгээр нэг хүн штэ тэр чинь. Тэгээ ингээд бэлгий харж харжсна. Надаа энэ амир таалагчих штэ очиж зургийг аваад. Чи тэгвэл нөө жоо юу талдаа зуртай юм шүү те. Нөө баримтат гэрэл зураг гэж яддаг шүү. За тийм үгүй баримтат гэрэл зураг гэхэлэр чинь одоо үгүй тийм. Үгүй яг хуу. Тийм тийм. Миний юу хэлэхэд байгаа шалж. Гэтэ яг талчлаа л та. Уучлаарай. Миний зөв юу хэлэхэд нь вэ гэхээр миний хэлсэн мэдрэмжийн гэх юм уу? Мэдрэмжийн гэрэл зураг гэх юм уу? Одоо жишээ нь юм хитрхий цэвэрхэн зураг муурнаас нэг юм мэдэрдэг юм аа. Билгийг их миний хувьдлаар тийг санагдчих шүү. Ийм цохомж зураг. А за тийм. Тийм яг ингэдэг нөгөө нэг юм. За энэ байгаа юм чам миний одоо харж агаар дарж агаар ийм гарандаа гэж ингэж өөрөө жоохон сэтгвчилж авд юм шиг санагдаж шүү дээ. Аа тийм надаас илүү сайн тайлбарчлаа шүү дээ. Өөр аа. За мань бас жоохон мэдхив. Аа. За ам түр юу асуулаа? Би яг асууч гэсэн болохоор яг тэр гэрэл зургийг одоо аваа яг авж байгаа нэг мэдрэмж байгаа шүү дээ. Тэр мэдрэмжүүд нь л одоо яг ямар ямар байдгүй. Эсвэл зүгээр л одоо байнга л яг нэг төрлийн мэдрэмж аваад байна уу? Эсвэл одоо ялгаатай өөр өөр мэдрэмжүүдийг өөр өөр үеэс авч байна уу? Тэр талаар л шүү ямар дэлгэрэнгүй. Би надад ч амар гоё юм байна. За тэгээ. За ер нь бол за шоуны гэрэл зургууд дээр ярив заяа. За. За чи ингээд нэг юм жижигхэн тайгын шоу авах чинь гэж бодё заяа. Тэнгүү тэр шоу чи маш ховор нэгдүгээр. А хоёрдугаар төрөл үсрээл нэг 15 см урттай төхгүй. Тэгээ маш жижигхэн. Тэгээд ингээд модон дундуур ингээд тэр жижигхэн шоу модон дундуур ингээд хөөж явж авах чинь бас нилээ ажиллаад тийш үү. Тэгээ ингээд за би сүлд явснараа яг ирчихэ заяа. Тэгээд сүлд би богд уул руу гараад нөө хөх бух гэдэг шоу авсаахгүй. Тэгсэн чинь тэр ингээд 15 см. За үсрээл нэг 15 байхгүй. Тэгээ би тэр шуутай 2 цаг хөдөлж ийж 3 шат тарж байгаа хөх. Тэр шуу тий. Тэнгүүт ингээд одоо яг тэр хөдөлтөөнөөсөө одоо миний авч байгаа юм гэвэл за мэдээч ингээд ирүүл агаар тий. Хөдөө уул яжчих бүр амар огцон уул руу өгсөө. Тэгээ ингээд араас нь гүүж мүүгээд би бүр илгийн авч байгаа. Тэгээд
Тэгээд нэгдүгээр тим мэдрэмж, хоёрдугаар гэвэл тэр шувууга хараад үүрийг олоод ч юм уу, тэ. Ингээд нэг газар ингэж хотоод тэгээд байж байгаа одоо яг тухайн үе ингээд байгальтайгаа одоо нэгэн цул болж аа тэгж байгаа нь бас амар гоё байхгүй. Тэгээд ингээд гуравдугаар гэвэл чиний өмсөж байгаа хувц маш чухал. Яг тийм аа амтны үргэх хэрэггүй тэ. Тий. Яг ингээд байгальтайгаа зөвхөн юм ногоон аалыг бор хувцсамсүүл илүү ойлгомжтой. Тэгээ бас амар сони юм билэ. Ингээд шуунууд болго тэгдэм билэ ингээд нэг хүн камертаа очиж зураг даруул илүү айдаг. Тэнгүүтээ ингээд машинтай ингээд хөөж өнгөд нөгөөдөл найхгүй ингээд байж лээ. Тийм үү. Амар сони. Ямар сони тэ. Би бол тэрийг бас мүлээ их ойлгосон. Яг миний багш гэх юм одоо яг намайг шууны гэрэл зурагт оруулсан жарал сайхан ингээд ах маань өгөхгүй. Тэр ахтаа бас шин баярлаа гэж хэлээ. Үнэхээр амар хэрэгтэй, надад хэрэгтэй. Миний бүр одоо ингээд хүсэл зорилгыг маш их бадраж өгсөн хоббит болгосон. Гэтэ ямар нэгэн байдлаар би бол зургаар бизнес хийж бодгүй. Зүгээр яг хөгжүүлээд гоё. Зүгээр хобби гараад. Тэгээд яг өөрийнхөө авдаг филинг гоё юмнуудыг бас бусдад өгье гэж. Тэгэл би ингээд ажил дээр очивол шууныхаа зургийг угаагаад гарвсгийн зураг хүмүүст бэлгэж чинь амар зүүн гээд байгаа байхгүй. Тэр нь амар таалагдсан. Гоё сонсож чинь л та яг өөрийнхөө яг юм дуртай хоббигоо олно гэдэг чинь. Амар бас ацтай шүү дээ. Одоо хүртэл яг нэг тийм юм дуртай ч юм шиг те. Юугаа бас нэг тийм яг юунд дуртай гэдэг ойлгоогүй явж идэх хүмүүсэд шүү дээ. Яг миний хувьд тэгэхээр би бол гэрэл зураг яг үнэхээр л одоо болгоо шиг болох хэрэг байхгүй. Би яаж ихсэн гэхээр яг үнэхээр жоохон тэнэ хайп байгаа штэ тэрийг дааж гэлсэн байхгүй гэл байжсэн манай уяал амир гой зураг таардаг мундаг зураг таардаг амир гой камер мэмэртэй би тэрийг наралгаа яасан гой камертай би ч гэсэн камерт олмоор байна би ч гэсэн гой зураг даагмаар байна ер нь бол би нэг жоохон тийм авшин одоо бустай хатлаа дараач нь одоо нэг тийм бусаа дагсан юм байна тийм нэг хайпыг л дагцсан байхгүй дагаад зураг аваад лсэн тэгэл яг нэг хэсэг ч хүн болгох нэр камер тийм нэг хэсэг үгийн яалчуд гэсэн би тэгээд тэрийг асуулт нь ойлгосон л таа. За энэ бол яг одоо миний бүр чин сэтгэлээсээ зүрхнээсээ хүсдэг зүйл бол биш юм байна. Би зүгээр л хүмүүсийг дагчиж игэл. Тэрийг л ойлгосон. Гэхдээ яг гэрэл зурагт бол би дуртайг юувд бол дуртай. А гэхдээ би өөрөө тэгж яг авч тэрний хараас бүр баян ингэж хөөцөлдөж явах дуртай мөн үү гэвэл бас өгүүлсэн юм байлээ. Яг чиний яг ийм төрөл чи ямар төрөл вэ? Одоо жишээлбэл надад баг төрөл байгаагүй. Гүүг төрлөхөөсөө л би ерөөсөө л нэг яг ихвчлэн авчихсан тухайн үед авчихсан зургууд гэвэл жоохон хөрөг зураг эсвэл тийм ландскейп талтай авчихсан. Эсвэл хаяа болохоор а тэгээ яг тэр дундаас миний амар авах дуртай байсан нь юу гэхээр жоохон нөгөө детал зураг гэдэг шүү дээ. Нэг одоо 50 мм дээр авдаг. Тийм. Эсвэл нөгөө нэг юу макро зураг. Тийм. Би тиймэрхүү зурганд бол өөр амар дуртай байсан. Тэр бол надад жоохон таашаалтай байсан. Тэр зурагч нь болохон ойрын зам гэсэн үг лөө. Тий, одоо ер нь бол энэ жижиг юм дээр фокуслж авдаг. А макро нарийн ялгааг нь гаргаж ил гэсэн үг байхгүй. Одоо чиний баруун талаас чиний баруун өмсгийг авч ив зүүн өмсгийг чи харагдахгүй баруун өмсгийг чи хит тод харуулна л гэсэн. Энэ цаатал юм жоохон blur ч юм. Тий. Тэр бол надад гоё байсан. Өмсгөр харагдаад цаатал. Тий. Гэхдээ яг хамгийн хэцүү төрөл чинь наа төрөл чинь. Тийм үү? Тий. Хэцүү баг. Тэгэл яг тэрний дараа нь шувуу амтэн байгаад. Гэхдээ би ерөөсөө ингэж яг тийж бас боцсон. Ингээд хүн болгон зураг авч чадан зав. Тэнгүүт яг тэр болгон ингэж хүний ертөнц байгаа шүү дээ. Тэнгүүт ингэж одоо яг одоо байгаа яг энэ үед яг миний ертөнцийг жишээлбэл өөр юм ойлгохгүй. Тэг. Фак чи юу авчихсан? Наа чи ямар сонир зураг юм уу? Чи гэдэг юм уу? Тийм байдлаа хандж байгаа хөөхгүй. Тэнгүүд нь би өөдөөс нэнийг л зүгээрээ чиний зургийг би ингэж хэлэхгүй шүү дээ. Тэгээд яг ингээд нэг зүв байдал оруулах гал яг тэр нэг ойлгомжгүй юм нэг гэл а нэг гэл. Миний зурнууд тэр амарч тийгч юм уу? Чи юу авчихсан? Юу гоё аа? Ямар цагаан юм аа? Тэр харин яг харин бас яг нэг тийм асуудал авах. Мэдрэмж юу гэдэг юм? Хүн бүр чи өөр өөртөө гэсэн ялгаатай. Тэнгүүч чи нэг бас нэг ийм хогийн юм байдаг шүү дээ. Харцуулдаг тэр хоёрыг хэн нэлвэ? Гэхдээ зураг артист юувд те тэнгүүд одоо юу гэдэг нь яг өөрөө өөрхөө мэдрэмжээ гаргаж байгаа ямар нэг уран бүтээл төр бол харцуулах бол амар утгагүй зүйл байгаа байхгүй.
чи энэ нэгээс илүү яг хөө мэдээж одоо мундаг аюу сайн чанартай үнэхээр мундаг автыг зурчихд байгаа л да. Тэгтээ ингээд цэвэр хүний өөрсдийнхөө мэдрэмжийг гаргаж байгаа бүтээлэг бол харьцуулах аргагүй байхгүй. Тий, тий. Хажуунаас нэг тэгж жаач хийж. Яг хөө мөнгө хиймээргүй л мөнгө хиймээрээ үл тэгэл харьцуулахлаа. Тий, тий, тий. Тэр чинь яг тэгэл бизнес. Цэвэр тэгэл нөө мэдрэмж нь алга болчих шээ. Артистри тэгээд commercial гэдэг чинь бас хоёр тустай зүйл болчих жоох. Тий, тий. Тэр бол андас бас шал өөр ингээд харж байгаа хөөе. Өөр үнсээс наа. Тий. Би яг энэ талаар ер нь үгийн би яг нэг хийм байгаагүй маа яг үнэ. Шал чинь би хийм байгаагүй маа. Би яг үнэнгээ хэлтал би яг л тийм нэ одоо бутгад амир жоох ичмээр санагдаж байгаа юм. Би энэ огшин би яг л өөрөө л тийм одоо тэдний нэг нь л хэлсэн баггүй. А чи мя юм байна. Наа зогч өөр юм. Би яг нэрийг судлаа шүү тийм байсан. Тэгэхээр яг хүн тэгэл яванда ойлгогдгол юм байлаа л дээ. Арай л өөрөөсөө мундаг хүмүүстэй танилцаал ярилцаад үзэнгүүт а нэрэ би ч бас арай нэг жоохон өрөөсгөл арай жижигхэн бодолтой байдаг гэж тэгэл. Тийм тийм. Гэхдээ энэ ганцхан зураг дээр ч гэлэх төвш. Харин тийм бүх юм дээр л. Бүх юм дээр л. Би бас нэг хэсэг монголчуудын одоо монголчуудын одоо уран бүтээлчдийн бүх юм би нэг хэсэг аа голдог байсан шүү дээ. Юу ийц юм уу ийц юм гэл. Но Америк юм уу та муу байлаа хайрчтай амар хайрцуулаад ээ монголчууд удаагүй байна даа гэж юм бол тэрийг одоо бодонгууд жоохон бас жоохон хичмэр санагддгий юм аа би бас яг нэг саяхан нэг юм хайрцуултанд ороод зай нэг гайцтай баа гайцтай байгаа гэсэн хэрэг би нэг дуран хүрхгүй тэгээ амар холоос жоохон юм барцгар зураг авчихсан байхгүй нойс ихтэй тэгсэн чи намайг шууд тэгдэв чи энэ хүний авсан зургийг хаа эн чи өөрийнхөө зургийг хар гэд. Наа яг тийм юм. Тэгэхээр би нэг юм яриаг шууд чам тгүүл ийм шууны зург байга мөн л гэж асуусан. Яа. Чи директор яринд оролцсон байна тий. Тэгээд тэгэж асуусан чинь тэгэл юм яриаг. Тэгэл за байгаад явсан. Тэгтээ чи барууд тэгэж асуух хэрэг байна бас байга юм тий. Яг юм дээ. Гүгү байлгүй юм дээ. Байга гэж юм. Яа дүүл тэр хүн өөрийн гэсэн хийгээгүй юм хийсэн юм байхгүй гэж миний юм Яг би за энэ яриг үүшээ. Би ч бодсоохоо. Одоо чи хүчтэй байна шүү дээ. Чи илүү туршлагатай. Манайх хүч гэж яриад байна л та. Илүү юм авсан зураг муур харуулх юмтэй. Нөгөө юм хүрхий юуч байхгүй. Тэг мэдээж юуш мэдхгүй л ярьж байгаа шүү дээ. Нөгөөт нэг альт оч энийг хаар тэг чи муу авсан байх гэсэн чи болохоор ингээд түүч аваад энэ байгаа мөнгө баг шууд хүч ашиглаж байгаа байхгүй. Мэдхгүй л ярих хэрэггүй. Яг чи гоо нөө юу чи хүчтэй яг зүгээр миний сонирм бодол заяа. Хүчтэй бол заавал хүч харах шаардлагагүй. Зүгээр л өнгөрөх яг би өөр тийс сурж байгаа юм даа. Өнгөрөх шаардлага. Би яг сайнэр төр нэг юм юулчмар. Саяхан зөө би нэг тийм сургамжууд өгөөлгөд өгдөн штэ. Яг нэг тийм хүмүүс байхгүй. Тэрнэр одоо шинэ нэг юм түүх авчих байхгүй. Яаж гэхээр нэг айгүй нэг мундаг одоо зураач те. Зураач тэгсэн чи ингээд одоо багшийнхаа доор ингээд зураач бол сураа тэгээд багш нь за чи одоо зураач болчлоо. Тэнгүүд одоо чи яг ингээд нэг эцсийн файнал стейж гэж аахгүй файнал энийг давчих болчих яг чигийн зураач болно гэсэн чи. Чи яг өөрхөн хамгийн гоё зурсан зургийг одоо ингээд хотын төвд авчиад тэнгүүдтэй хүмүүсээр ингээд юу муухайгаа тэр нүр бүгднийг ингээд улаан нар ирээчээд сараажлаад одоо тийм шүүмжил хүлээж аваарэ гэсэн байдлаар тэгсэн гэж аахгүй. Тэгсэн чи энэ нэг ганц хоёр хонгийн дараа ирсэн чи ингээд зургийн битүү ингээ улаанаар ингээ сийчсэн байсан. Хүмүүс аймаа шүмжлэл, шүмжлэх гэсэн улаанаар бодороо гэсэн битүү ингээ шүмжилсэн байсан. Тэгсэн чинь ингээ амар гутраал багш тарай хэлсэн чинь багш нь болохоор за чи тэгвэл ахаад одоо ингээ тэр зурга авчиад тавьчаа. Гэтэ энэ удаа яг шүмжлэх хэсэг нь бодараа биш. Арай илүү ингээ зас чадах юм аа өшөө илүү гоё болгоораа гэд. Гэт тэгээд тэгж хэлээд зурга тавиараа гэсэн чинь тэгээд дараа нь гэсэн чинь хинч засаагүй байсан гэдэг шиг. Яг энэ яг түүхийн одоо яг морал нь юу вэ гэхээр хүн болго яг шүүмжилж бол чаддаг. Гэхдээ хүн болго яг тэр зүйлийг хийж чаддгүй гэвэл л үгүй байгаа хэрэггүй. Тийм. Тэгэхээр тийм хөл юм байдаг юм байлээ. Гэхдээ байлгүй л яг. Хань хүн болго шүүмж. Яг тэр чинь тэгээд нэг үзмжийн л юм л да. Тэгээд. Тийм тийм. Одоо субъектив гэдэг шүү дээ. Хүн одоо жишээ нэм урлаг уран бүтээлийн хувьд болохоор хүн болгон яг өөр юм гэсэн нэг тийм бүтээлтэй шүү дээ. Өөр бүтээл одоо бүтээлтэй гэх юм уу да нэг дуртай тийм өнцгтөө тэгээд нэг хүн одоо таалагддаг юм заавал нэг хүнд таалагдах алгүй юм билий. Тийм. Та тийм. Тэр энэ харч харч тэр л яг субъектив багхгүй яг мэдрэмжийн асуудал. А жишээ дээ хоёр дээр нэг хүнд хоёр тэнцүү дөрөв бол тэр угаасаа л одоо тэрийг объектив гэх юм уу?
Тэр угаасаа ойлгохгүй шүү дээ. Тий, өөрө буруу ярьж байна. Тэр буруу. Хоёр дэм нэмэх нь хоёр тэнцүү тав байхгүй. Оо яаж вэ? Тэгж хаардаг хүмүүс байгаа, тэгж харахгүй ч хүмүүс байгаа. Аа, гай. Зүү. Аа, тэгж. Ой, за за энэ бүр аим сэтгэв. За боли байли. Одоо зураглуу гарь. Хоёр дэм нэмэх нь хоёр тэнцүү тав гэж угаасаа аим тийм уран урд урд зөхойн мөхөл гэдэг юм шүү дээ. Тийм. Чи үт юм уу шүү дээ. Философи асуулт болоо явчих. Наа, юу гэдэг шүү дээ. 20-ыг ярьсан 206 яа. 2-ыг ярьсан 2 тэнцээс ярьсан чи юу вэ? Юу вэ? Яа, 10 жилдээ моос орсон хөх тийм шинж байна. Чи яг моос орсон. Моос ордгүй. Би чи ёо. Яа, хитэн сургалаас хөхчих юм бэ? Бабайч та батдаа ирэл асуу сэнгэн гурван сургалаас хөхчих юм шүү дээ. Хөхчихсэн. Яг та муу сураал, тэг өлөрөх гал, тэг би өлөрөхгүй гэж шууд сургалаа хайж яваал. Тийм үү. Тийм л. Гэтэл би нэг жил нэр ирэлт бол яг хөхчихсэн, муу сурсаар. Аа зүгээр. Тэг. Яг та хүний л амжилт байна. Хүний л амжилт та зүгээр. Ба сонирхолтой шүү дээ. Гурван удаа хөхчихсэн. Аа тэг. Яг тий, эрүүл дотор ойл хэтий. Аа. Га гоён чаг мэдгүй. Тэгэл нэг л Монгол бор хүүгийн л төг. Аа, нэг л залуугийн жирийн нэг төг. Нэг л хүүхд толбтой бор бовтой Монгол жаалын л төг. Аа, тийш. Гоё төг бай. Тий. Гоё гоё нэг Монгол биш тий. Шилдэг Монгол хүмүүс шүү дээ. Тий. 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 Жирийн Монгол Борхо. А чамд өнөөдрөөс эхлээ чи тим нэр өглөө. Миний Монгол Борхо. Гэхдээ чик хөгийн гэдэг боллоо. Жирийн Монгол Борхо зүгээр яг ажилдаа орж байгаа. Хөгийн ном шиг тэгээд байсан шүү дээ. Юу ч ойлгохгүй. Нэг амар уурлд байсан шүү дээ. Тэ амар уурлд ингээд чи юу нөгөөд байгаа. Тин чи одоо яа юу гэдэг юм бэл. Тэнгүүд байх байгаадсан ингээд тэ. Тэс толсон юм аа. Тэс үлдэг гэсэн ойлсон л та. Зас толон юм. Гэтэ амар ядраатай байна. Амар яг тийм юм шууд илгээлүү дайрдаг тоглоомуудыг их хийдэг гэсэн л та. Тэ. Тэ тэнгүүд бэлгээ бүр ингээд амар уурлчин. Ингээд сонь дуу надтай дуурч мурхаа болчин. Тэ тэнгүүд нь би очиад ингээд угаасаа миний буруу юм чи гэж бодвол очиад аргаж эхэлж юм чи. Яасын. Яг тийм ээ. Тийм. Яг намагч гом үддэг байсан шүү. Тий, сайхан цаг бай. Тэр нэр сайхан байж тий. Гэтэ одоо тэгтэ ямар уртаа 2 жил мэл өнгөрцөн юм бэ тий. Ингээд ашин чам 2 жил уурчлаа шүү. Баа 18 оны 6 сард орчихсан юм шинээр. Тий. Тэгээ одоо энэ 2 жил. Тийм шүү. Чи одоо нэг нүтэй анаа л нэг 35 жил. Аа нэр нэг тийм байсан шүү. Тийм ээлэл. Ингээд хүн өхшрөх тусам цаг нь илүү хурд явдаг гэдэг. Би санагдгүй. Би тоорис нэг амар сонин өөрийнхөө боддог юм асууч. Тоор одоо ингээд яг цаг хугацааг ухраад тедэн насан дээр очих үл яг хиддэд очих вэ? Тэ үү гэж. Тэд дээр очихгүй. Яг одооныхоо бүх юм мемерт байгаа. Аа тийм. 11 онд ш. 11 онд яасан? The Bitcoin аа. Байч. Чи. Би дээр ч очихгүй. Хиттер өччихгүй яг одоодөө л юм. Тийм. Аа. Мус тимэд яг одоо байгаагаар л илүү юм сурч авч байгаа болохоор. Аа. Би гоо яг юу мачи нэг хэсэг гэж аим боддог байсан юм аа. Нүг. Аа, тэр нь 13 муу он байсан баха. 14 онцлоо. 12 13 юм байна. За. Тэр онд би яг аим гэж боддог байсан. Хэрвээ цаг хугацаа ухраавал би 2000 10 амр бол очих нь гэвэл би нөгөө тий салсан хайртай охин дээр л тахиж очих нь маач нэг аа боддог шээ. Яг 10 жилийн өмнөхөө. Аа 10 жилийн өмнөхөө. Тий яг одоо чи яг ингээд одооны байгаа аа бишээ нөгөө одооны байгаа сэтгэл тухайн үеийнхээ толготой тийм ээ тийм янтин нэтэж одоос тэгэл би одоо нэр болгоо хийж очих. Би нэг яг анх 10 жилд орж исэн үе дээр л очив та. 2000 он. Тий 2002 2001 ч юм уу. Тэр. Тэгээ яах вэ? Тэр үед очивол сургуулийн атмаа бол. Аа. Тэр яг тэр үе маань амар дурсамжтай байд надаа. Тэгээ яг одооны ухаантайгаа очивол яг алах гэдэг байхгүй. Аа. Тэгээ тэ баг нэг хөгшин сэтгэлтэй нэг жоо хөгтэй. Тэгснэ ингээ зүгээр ингээ сургуулийн тэ цайны газар мазар аа тэгээд ингээ ах ихш нэртэй яах ч гэсэн мэлээ аа ёо зүгээр гэр бүл маань яг тэр үед айгүй тийм юм аялал хийдэг байсан. Үгүй бүр энэ тэнд очивол бүр ингээ орш нэг өдөр
миний хичээлээс чөлөө авчихсан шууд орс юм гэдэг ус. Тийм үү? Тийм. Аа, ямар гоё. Тийм яг би яг тэр үед айгүй их санды. Тэгэд Монгол орноор амар их айлд байсан. Өвөл 100 хамаа. Манай аав чи өөрөө тийм аяллаа юм баггүй. Тэгээ ингээл өвөл ид 9-өөр амар хөтмөг штэ. Тэнгүүт л намайг хичээлээс чи чөлөө авчихсан яв өвлөө авцаа билээ. Тийм дээс. Тэгэл хөвсгөл мөвсгөл дахтай отох юм отох. Яа, хатгалаа. Яг тэр үед л яг тэр байгаль бүр илүү гоё байсан бах те. Яг гоё байсан гэдэг нь одоо ч нэг мар гоё газар очих нэг хог мохтой ангууд аир муухай санагддаг шүү дээ. Аа, тийм тийм. Тэг наачхан бол толгорд. Аа, яг хуу аялдгүй хүний хувьд мэдгүй юм. Гэхдээ ман чин ч гэсэн аялдгүй л дээ. Би бол одоо аялдаг хүмүүсийн хувьд бол амар зөв газар. Би нэг булган орж ирсэн. Хөсөл орж ирсэн. Аранга орж ирсэн. Тэгэл бол. Тэгтээ нилээ. Чамд нилээ ухаалаа бид нэр. Гайгүй. Юу? Аранга болгоо. Аранга булган хөсөл гайв штий. Хөсөл хамгийн гол нь хөсөл чинь 800 км. 800 900 штий баг. 900 л. Хүмүүсийн одоо хамгийн их явдаг л гурван газар. Тэрш бол нэг тийм амар онцгой юм байхгүй. За амар онцгой юм байлгүй. Байгаль та. Яг хүмүүсийн явсаар байгаа нэг онцгой биш болчихлоо. Тэгээ ер нь сонсоор байгаа тийм. Тэрнээс бол байгаль нь бол янз бүр. Би тоорт яг нэг гоё аялах тийм нэг заавчлаа маяг юм хөө. Тэр нь олонгод ийм зөө. Тоор ингээд хаашаач явж болно. Тэрэлчч явж болно зөө. Тэгээд тэнд ингэж за судалгаа хийх юм чааш энэ. Тэр чинь бас юм жоохон залхуут ажил. Тэнгүүтээ очиод зүгээр ингээд ингэж харьцуулт хийчихдэг. Би миний хувьд жишээ. Одоо ингээд хотод энэ цэцэг байдаг тий. Тэрэлжид очингууд энэ цэцэг бай. Хотод байдаг энэ цэцэг тэрэлжид шал өөр цэцэг болцсон ургадаг ч юм уу тий. Тэрний өнг мөнгө ч юм уу. Сквал ингээд мод зодны байдалтай нэг гажиг мод байдаг ч юм уу тий. Тиймэрхүү юм зүгээр нэг хүний нүдэнд нэг юм жоохон гаж харагц юмнууд бол би шууд ингээд хараад идэх. Харьцуул тэгээд. Энэ тэгэхлээр ингээд шин зүйлсүүдийг аягүй их мэдж чаддаг юм байна. Яг ингээд гэхдээ яг тэрүүгээрээ бас тэр чинь нөгөө нэг аялын одоо нэг юм утгач маань болж байгаа байхгүй. Шин юм харж байгаа. Тийм шин. Одоо би жишээлбэл хошмод те самар урд хошмод гэхэд навчин 5 сала урагдаг гэдгийг сайхан мэдсэн байхгүй. Нарс мөлөө царс мод ч навчин 20 сала авч гэдэг юм те. Ийм ийм. Хөөе зарим наачаа гоо сонирхолтой юм. Тийм би яг бодлоо. Тэгэж сонирхож явбал чиний илүү мэдлэг өрөөж гэсэн амар сайжрах юм бэл. Тэгэж анзаарчлаа явахгүй бол ер нь одоо бодоод байхад айгүй анзаарахгүй л явдаг гэсэн л нэг мод харангууд өө ин нэг мод байна гэж тийм зүгээрээр навч мавч гэлэн. Тэр чинь тийм дотроо л янз бүрийн л өөр өөр төрлийн өөр өөр. Тийм. Гэхдээ бүр тэгж жижигхан харахгүй жиж болно шүү. Уулаар юм. Тэг. Оо энэ Улаанбаатар тийм шовх уул алгатай бүрийн уулууд байна чи тийм үү? Улаанбаатар амар уул. Яа. Цагаар хэвчээ уул. Би сайн нэр амар сонин төөх ч байхтай сонсоод. Манай яг Улаанбаатар хот ч анх одоо сүрссэн газраасаа нэг 20 дуудаа нүс юм биш шүү дээ. Тэг. Даа хүрээ байхтай юу? Тэг хар өрөнгөөс эхлээл ингээл нааш. Одоо 20 дуу одоо 20 хамгийн анхных нь өөр хангаа тэмдлээ. Өөр хангаа одоо тэр ширээт нуурын тэнцээ гэсэн баха. За би гэхдээ буруу ойлж маадаг шүү. Би сайн нэг яасан юм аа. Бид нар бөөнөрөө нөгөө Улаанбаатар хотын музей гэж өгдөг шүү надад мэдээгүй. Аа тийм. Тэнцээ очиж үзээд нэг тийм тэгээд Улаанбаатар хотын музейн эрдэм шинжилгээ эмнэлгээний ажилтан бид нар тэр бүр 2 цаг тэнцээс бүх юмыг тайлбарласан баг. Аамаа гоё тайлбарласан. Тасархаа тайлбарласан. Яг зүгээр өөстө бид нар яг трийг сонсоод би бид нар хотынхон талаар ер нь юу ч мэддэггүй байндаа л гэж хэлсэн. Аринд. Би бас. Одоо энэ жил чинь манай хотын заяа 381 жил яа. 381 гэдэг чинь аа 300 одоо 400 болчихчих. Тэгээд энэ бол 400. Хамгийн нөгөө 20 дээ оноо л бодоод байна л та. Тэгээд хамгийн сонио юм нь юу заяа? 20 дуудаа баг нүүсэн гэдэг юм байна л. Тэгээд яг баттай 24, 26, 28, 29 гээд энэ дөрвөн тооны нэгэн зав. Тэгээ түүхчд хоорондоо маргалддаг. Ямар ч хэсэг 20 удаа нүүсэн зав. Тэгээ нүүх болсон шалтгаанууд нь юу вэ гэхээр мэдээж эхлээд нөгөө одоо буураас илгээл нөгөө бэлчээр мэлчээр нь муудна шүү дээ. Тэнгүүч одоо мал идэр идэхэнгүү болонгуу тэнгүүт нэг нүүн. А өөр бас нэг нүүд үгээсэн шалтгаан нь юу вэ гэсэн чинь одоо тэнцээ өөрний газар байж байгаа гол. Тэнцээ богдно одоо богдхан. Огтхан ингээд өвчин тусаад ч юм уу нас оронгууд амархан нас орчингууд өө энэ үлзий бус газар байна. Одоо энэ ч нүс нүчигээд тэн үүдэг байсан.
Тэгээ ер нь бол гол хоёр шалтгаан, нэг нь одоо хаан намрах насаар одоо тэндээс өнөө. А эсвэл ингээд одоо бэлчээр нь бодвол гэдэг. Тэгээд одоо яг энэ төв аймагт ирсэн шалтгаан нь ер нь бол тэгэл бүгд удаан амьдрсных юм байна. Аа магадгүй. Тэгээд энэ тэнгуүтээ айгүй санаа. Энд ч эрэнгүүтээ аа дотор бас амар олон гэж хоорондоо нүүсэн. Яагаад ингэж нүүгээд идэг байсан гэсэн шалтгаан амар санаа. Бид нэрийг ингэж нүүж байгаа штэ. Нүүгээд амар олон одоо ингэж мал тэрэг ингэж баахан тэрэгтэй хүмүүс явж байгаа штэ. Дөнгөө сүршэд юм гот бид нар яг Монго одоо нүүж байгаа одоо энэ хотынхын нүүж юм гот хажууд нь дандаа ингэ хэсэг бүлэг ингэ хятадууд бас ингэ бид нарыг дагаал хамт явж идэг байсан. Одоо хятад хүмүүс нилээд мянган хятад хүмүүс заяа. Тэнгүүд хят одоо бид нэр энэ ажилла гэхэд хятадууд ингээд бид нарын доор зүүн болонд ингээд очиж суурчдаг. Тэнгүүд хятад хүмүүсийг ерөөсөө нөгөө нь яг дээрэ гаргадгүй. Дээрээ одоо байшилтгүй. Яагаад тэгэхээр харь иргэний хүмүүсийг яг одоо толгоо дэшээ салхи хүлээж байгаа газар чөлөөд байшилтгүй гэдэг. Тэнгүүд хятадууд нь яаж ийж байгаа тэнцэн очиж гүнгууд оо хятад хүмүүс одоо бид нарын энэ толгоо дээр ирээд одоо нүгүүд ихлээ сүрчлээ тэнгүүт нь эднэрийн доор байхгүй шүүгүүтээ шууд ингээд нүгчлээ хятад хүмүүсийн доод салхин доор хэсэг амьдрахгүй шүүгүүтээ дээр нь гараад очиход нүгчдэг тийм сонин шалтгаанаттай л исэн байлээ бас сонсож байгаагүй юм уу тийм үгүй айгүй сонирхолтой байлээ би бол тэрийг сонсол мэдгүй зөндөл юм сурч авсан яг одоо хэрэгжил тэгэл хятадуд бидний даагт нь одоо ч дуусаагүй байдаг юм байна Дуусаг үсрүүр яг хамааралтай л баг. Байн тийм айн хамаа. Одоо миний одоо энэ богдын нийгэм гэж ярих одоо тэд тухайн юу вэ? Одоо тэгэхэл ахтай яг тийм одоо богдын үйл. Тийм богдын үйл. Одоо миний буруу ярьж байна дөө. Яг энэ бол яг хүмүүс улаа сонсоод боож өгөх хэрэг. Оо, техниш шүү. Мэддэг хүмүүс бол яг. За яг богдын үеэс ер нь бол ингэ сонссон миний мэдх богдын үеэс хойш бүгд хаттай заавал холбоо. Тэг. Төөр тийм байсан уу? Песнэ жил. Байсан уу? Аа тийм. Миний очиж орсон. 1600 яг тухайн би ингээ тэ бамжин өө нэг хашаа дотор байсан. Тэгвэл яг хатуу хүмүүс ярьдаг байсан та. Аа. 1600 он. Тийм 1600 хийж хийжлээ би ч одоо 300 насчлаа шүү дээ. Анх чи яг 1600 онд анх яг энэ хот яаж байгуулагдсан түүхэн гэхээр ингэж байгаа байхгүй. Одоо Монголын нэг засагт ямар хаан блэдэ хаан өөрхөн хүүхдгийг ингээ бог хамгийн анхны богдод өргөмжлж байгаа байхгүй яагаад богдод өргөмжлж байгаа вэ гэсэн чинь гол шалтгаан нь ерөөсөө л яг тэр ард иргэдэд шашнаар дамжуулж захирах одоо ботлохтой тэнгуүтээ яг тэр богддоо зориулаад даа хүрээ байгуулж өгч байгаа нь өөр манай яг одоо энэ анхны Улаанбаатар хотын одоо хамгийн анхны одоо эхлэл болж байгаа байхгүй яг богдд л яг эхэлсэн гэсэн үг л дээ одоо хамгийн анхны богд манай хамгийн анхны хот л Манай нэг юм үүдтэй. Чинь мох хамгийн сүүлийн богд шүү дээ. Тийм. Би мэдгүй. Би мэдгүй. Би амар тийм одоо өнгөрсөн үеийнхний ярьж байгаагаар бол тийм юу юм бэ? Үүн аа сармагч гэдэг үс чинь. Түүхэн. Тийм мо түүх. Нөгөө гэр бүлийнхээ түүх, усынхаа түүх, ямарч түүх соёл мэдхгүй юм уу сармагч юм гэдэг үс чинь. Өдөртэй яг зөв юу зэ? Них юм зэ түүх төр чи мэдэх ёстой. Гэдэг тайлалаас мэдэх албагүй зоо. Тэнгүүд зүгээр хүн ингээ ярьж байгаад яалтчгүй л аим сонирхолтой юм байна. Аалтгүй л гоо зүгээр намаа хүүхд байхдаа алттай гэж ярьдаг хүмүүс аим их байсан. А тэр үе шин ч хүмүүж л өөрөөр. Тэнгүүд тэгээ тэрнээс нь болоо би юу нэг яа мэдчихсэн. Одоо зүгээр л нэг тийм муу бодол. Яг бодит дээр л зүгээр сонсоход л аим өөрөө бүр сонирхож үзмэр тийм сонирхолтой байхгүй түүх юм бол яалтч. Чи яг эсвэл яг өөрийнхөө сонирхдаг түүхийг яг тэгээ сонсоод үзвэл Хан тийм тийм хан тэнгууд яг миний сонирхтын биш олцох харин тэр ачкаг бас оруулж Монголын яг тэр түүхийг ариулмаар санагдсан. Тийм. Сонин гаж гаж юмуд амар олон байсан мөлий. Жишээ дээр үеийн тэр хаттууд чи зүгээр л 5-6 кг одоо гоё ч юм уу өдрө болгон зүүж явдаг байсан. Тэр наатан дээр чинь би бас яг нэг юм уншижсэн юм байна. Тэгээд богд таны ихнэр хим блэдэ тэгтээ сүүлийн биш сүүлийн богд их биш. Тэгсэн чи ингээд тоногтл одоо үсний гоёл хүзүүний зүйлтэй ингээд дэлний тоног тийм гоёлуудын килограмыг ингээд үтсэн гинэ тэгсэн чинь 48 кг болчихсон гэсэн. Аа тийм яг. Тэгээд ингээд хатад гэдэг үг чинь өөрөө тийм ихэмсэг дээд гэсэн утгатай юм билээ шүү. Тэнгүүт ингээд тоноглуудын ингээд зүг 48 кг болчихсон.
нэг тоноглол уу? Тийм ингээ нэг хүний л тоноглол шүү дээ. А нийтдээ юу? Тийм 48. Овц мовц бүх юм нараа. Яг дээ яг тэр үе хатач нэг ийм нэг сонирхолтой тийм ийм далавч толгоо нэрэ далавч тийм. Тэр чинь яг үнэнгээсээ далавч юм билээ. Далах нь. Яагаад тийм юу та байдаг байсан бэ гэсэн чи ийм заяа. Одоо оо шид би яста нэр мартчихж байгаа. Хольж утгаж байгаа. Жон хольж утгаж байгаа заяа. А тоноор нь орж ирээд ямар нэг чөтгөрч юм уу заа чөтгөр ингээ тоноор нь орж ирээд одоо гал голомтын чулуу гэж байгаа штэ чулуун дээр нь үүрэглээд одоо самардаг ангууд тэнгүү тэрийг үргээх хамт нь юу гэж ярьдаг байсан байх гэхээр монголчууд нэг хангард гэж ярьдаг байсан тэнгүүтэй хангард амтны одоо далбаа гэсэн утгаар яг тэр нөгөөний хатны ч юу хийсэн тэнгүүд хаттууд ч одоо нэг эмхтэй хүмүүс ч өөрөө яг тэр гал голомтоо сахитэн штэ бас яа сахитдаг болохоор одоо тэр хүмүүс хатны тэр одоо тэр дээрээ өмсөн байгаа одоо юу гоёл гоёлыг хараад одоо үргэн гэсэн айлгана чиний айлхахын тулд үсээ гоёлаа тийм байсан юм байлаа тэр чинь бол тэгээ айгүй л буруу л сонирхолтой байлаа буруу л одоо нэр түүхч хүмүүс те тийм нэг амар жоохон юм мэддэг хүмүүс сонсвол зүгээр зо баг зодхор штэ шуучлаачнууда яаж энэнийг бол шүү дэлгэрүүлж бас сурмаар санагдсан гоё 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 юм байлаа гоё сэтгэв бай тэгвэл чи за би төрүүн андаас сонсцсон штэ айлсам чи хэдэм бүр тэр асуулт байгаа одоо л яаж байгаа ингээ бэк хийлээ за ямар те ям хожим ирж байна аа я хамгийн хол сквад хэдэм Сквотер, Дорнгов, Дондгов, Силинг. Опин Силинг өвсөн шүү. Тэгээ дархан Эрдэнэт. Хинти. За тэгэл болом уу? Уу бас гайгүй явцсан юм байна. Чи бас нэлээд явсан юм шүү. Гэтэ яг уу нөгөө Силинг мэлэн дархан Эрдэнэт чи яг энэ хүнд шүү. Энэ хүнд гэж ярьж болохгүй шүү. Тэр чинь Силинг чинь тэгэхээр 400 хүн энд. 400 км штэ. Монголын шилдэг хүний ярьснаар л байна шүү заа. За за. Аятайхан багаар. Гэхдээ 300 дахин ч 300 те. Эрдэнэт чинь 300 ч юу. Тий штэ. 300 280 офицер л. Ямар ч юм штэ те би яг санд юм 11 он бид нэр бөөнөр дахин явжсэн. Тэгэхэд л юу вэ? 300 км гурав баг 4 цаг явсан. Нэг үлээ очход 400. Дахнаруу нэг тэр хэвчээ явах хаа 400 явах. Гэтэл дахны нөгөөнийг ийм дахан чи явуу штэ. Яг машинод нь бүр амар тий. Амар юм. 120 морьтой зүгээр 2 цагийн дотор очиж. Микр штэ. Гэтэл хараад чи микр бүр тийш. Ачаа зам нь явуу тий. Одоо бүр ёо. Манай нэг нэг тим ослоо харчихсан гэсэн. Яг нөгөөний хот хоорны микр манар уртай явж байгаа хөөхгүй. Тэгснэ ингээд нэг нүх болтаа. Тэгээ чи олон суулгацсан микч юм байлэр өндөр шүү дээ. Тэгээ нөө өндрөөсөө ороод өнгөрсөн. Чи хүмүүс ингэ зүг шидэгч юм гэж цохоор. Йоо, хүүхдтэй байхдаа зүг тийм араа. Тэгээ тэр нь ингээд хідэн сар зүүрэнд нь орж ирсэн гэмээ. Хид хидэг хүн өгсөн ч хэлээ. Маань яа. Йоо, хот. Йоо, мөр нөө хөдөөний замын ослоо үнэхээр аа. Бидний хөдөө чаддгүй шүү дээ. Миний бас энэ айц тахгүй. Би хот дотор хурдтай явахад нэг асуудал биш санагдтыг. Аа. Яг машин дотор хурд явж байгаа юм өргөл нэг үх хэн багч юм шиг. Юу аа. Хөтөөний зам дээр чинь болохоор өстө нэр нь хөтөөжинг нь нисэж байгаа шүү дээ. 140-50 тэ 50 жаарч юм уу. Тийм хурдтай явж байгаа нөөд өдөөсөө эсвэл ингээд гясны нүх болтаад амтан болтаад ингээд одоо хажуулынхаа одоо нөгөө нүх рүүгээ яваад орчтой юм бол тэгэл дуусаа шүү дээ. Амт авах боломж амар баг шүү дээ. Тийм ээ. Тэнийг Юу нь бол наач аим шиг. Тий, миний яг зөвхөнд орсон юм. Би өөрөө мангар юм шиг ослыг. Тэгэл тэр нөгөө нэг тэгээ сайхан зашд бодол тарахнаа тэгшээ. Тэгээ. Аа, тэ зашд бодол тарахнаа тэгшээ. Та би зураа юм шүү. Тийм мэт зураа 8 ч юм уу. Тэгээ яг хуу тентхийн нөгөө нэг тийм сургалт байсан юм аа. За сургалтын сургалт. Тэр нь бол зашд бодол нөө. Зашд бодлын сургалт. Тэр сургалт байна. Тэр сургалт тий. Тэр нь болохоор ингээд нөгөө жолооныхоо дүрм тэгээд одоо ослын эсрэг тийм ослын эсрэг тийм мэдээл өгөх тийм дандаа бичлэгэн хичээл болдгоос хойг. Аа тэн дээр л би бүр айн машин зургууд бичлэгүүд харсан. Тэгээд чи тийм зураг бүмгдсэн юм билээ. Зүгээр л ингээд
бүр ингээд хүн гимээргүй болцсон юм. Асмас бүр ингээд нүур гарна хаач яваад байгаа. Тийм юм ингээд хань тийм юм ингээд амар харуулж байгаа. Тэр чи яг тэгэл чамайг тгийж харуулж байна гэдэг чи чиний тархинд өөдөө явж болохгүй аа. Тэрийг суулгач. Суулцай. Надад бол моцикл аим санагдтыг. Тэр тийм бас моцикл байсаг нэг хүнийг ингээд дайрчсан. Нүү хүн ингээд зарцсан. Монгол энэ юун дээр бол бол бол. Одоо бэлээ. Аа. Тийм. Тэгтээ моцикл баяа. Чи тэгээ 100 аялах нь уу? Маттай. Аа. Мен чам хэлсэн шүү дээ. Мен шаардлага тавьсан. Чи миний шаардлагыг би чиний шаардлыг биелүүлээ л гэсэн шүү. Ам чи биелүүлэх юм уу яа вэ? За яа. Биелүүлэхгүй л явах. Та хизээ явах гэдэг. 7 сар. Бас яг төв. Наа чи амралтаа авах юм. Тийм, энэ бол амралт. Би яг тэрэнд чинь тохируулаа. Хэд хоног амралтаа таяр? Ус нуур, хэрэгс нуур үзчихэл ирсэн юм уу? Сайхан ойн нуур. Тэнгээ бас яа гэж бодсон юм. Нөгөө ус камер авч явна шүү дээ. Тэнгээ нөгөө гоё нөгөө vlog ч юм уу. За vlog гэж хэлсэн зүгээр ингээ баримтжуулъя гээд. Наа яг би бас ойр тийг тэгмэр санагдаад байгаа юм. Би жишээлбэл одоо ингээд яг Монгол орноор гэвэл одоо явж үзэв дөрөх юм. Тийм үү? Тийм. Ус, Баяуулгийн, Ховд, Сүхбаатар. Яг хязгаар үлдсэн. Тэгээд одоо тэгээ яг тэр дөрвөлөө өөөсөө өсөсөв явна. Аа. Өсөсөв юм. Хамгийн гол нь болоо. Баяуулгийн өстэй гой газар юм шиг л. Харин тийм бүр үзэх юм аймаар их. Уул моол нь яа яст янз янз. Үлгэрийн орн гэж байна. Харин тийм. Монголын Швейцарланд гэж. Өлгөлээ. Хүмүүс хамгийн Швейцарландыг яг тэгдтэй. Швейцарланд л явчмаар байна гэж. Нөгөө өндөртөө бифштекс гэдэг шиг. Бифштекс шүү дээ, тийм. Бифштекс. Чи яг англиэр бифстекс. Бифстек. Бифстек. Хайж байгаа хоньны стейк гэдэг тийм шиг. Бифштекс. Яаж хийсэрэг юм бол. Энэ бол Монгол. Аа тэгээ одоо нөгөө нэг машины ид ангины нэрөт юм гэдэг бас лаар дэр бүр үгээр инээдтэй бол дандаа орсоос гарлаа тэгээл монгол нэр амортизатор гэчихэл амаржин гэж тий өөрч нөгөө нэг калпак өөрч юу гэдэг вэ амар амар инээдтэй юм байна тий радиатор тэгээ нөгөө юу л радиатор уу радиатор уусна радиатор данкрат за тий монгол юм байна гэнэ гуйсан пирта диск Аа, пирта диск тийм үгүй дээ. Мэд ах уу. Тэш нөө пиртачиски диск ч лөө. Аа, яг даагуудаас үс. Гай пирта диск, пирта гэх. Доо ах нар тэгээд юу шүү дээ. Хоёулаа нэг миний машин ярьсуулчих шиг явсан. Тий, тий. Жанам манам гэж ярьдаг тий. Жанам диск. Тэстээ хаа могоо ойлж чадах гэж байна. За, за, хөдөлөө яг аяллагаа түгэнсэд рүү буцаад орё л та. Яг нөө аялх гэх нөө машин бодохдохгүй. Тэгээд мань үуч болохоо нөгөө нэг одоо хідэн жил болж байгаа пажеро лээ. Наттай ч гэсэн. Тий, баг 20 автоор тунж байгаа тий. Тий. Би тийм байдаг байхгүй хаяа. Тий. Тий, тэнгүү тэгэл тэр машинтайгаа л мань аялд байхгүй. Тэгвэл яг болгоо бол хүлээлэн туршлагатай аялагч юм шүү тий. За бас тэгж ярьж болохгүй. Тэр чинь аял чинь яг нэг явахтайга бүгд адилхан биш л тий. Тэгээд бүгд өөр юм чи. Бүгд л нэг заавал бүр маш хатуу юм их суурна. Нэг тэр бол яг л хөөлөл юм шиг санагдсан шүү дээ. Яг нэг аялахтаа нэг хэцүү хөтүү тийм юм заавал суртдаг юм бил. Чи тэгвэл одоо тэр аялынхаа одоо түүхүүдээс хамгийн яг үнэхээр бүр чам мартагдгаар үн хэцүү болсон юм уу гэсэн яриач. Яг за юу юм бэ? Баян Өмөр аймгийн шаргалжууд нөө аршаа зөвлөлийн газарлаа. Бид ажиллаар явсаахгүй. За. Тэр нэг одоо бас нэг 4 жил юм байна уу. Тэгээ яг анх жолооч хэлцээ. Аста амар машинтай. Тэгээ мэдгүй 21 байсан. Бас бацаа. Тэгээ тэгээд ингээ явчихсан чинь дугуй гарч байгаа. Амар хүнд очиатай. Угсаа хүнд очиатай чинь дугуй амархаа гардаг юм бэлээ. Тэрийг бас мэдчихэж байгаа. Тэгээ ингээ явчихсан чинь дугуй гараад оо за загээ запас дугуй байсан чинь запас дугуй жоох авчихсан. Дахин гараад. Тэгээ хээр сүлжээ байхгүй. Тэгээ ингээд хоёр дугуйнууд бүгд одоо цапаас дуу байхгүй тэгээд нөгөө дуу маш хаарцсан ингээд хээр ингээд ганцаараа тэмхэтдэж байгаа чи чи ганцаараа юм уу тийм ажиллаар байхгүй гол нь ажиллаа тэгээ ингээд замын хажуугаар машин өнгөрөх болгоно ингээд нэг хоёр дугуй барьцсан нөхөр замын голд нь цааш замын хажууд ингээд тамхигтдаа суугаад машин өнгөт нь ингээд баг машиндаа дайруулчих шиг ингээд урд нь нэг хэй гэж бас гэтээ монголчууд яг тэртэл дээр үнэхээр гоёис наав бүр юм нэг яг тухайн үед байсан хамгийн лаг 200 тах аа ер зогсоол өө ахынд байсан энэ дугуй чагаарч юм уу цаа суучих ойлоо ойрхон ийшээ нэг аймгийн сум байгаа
ямар сүм блэ яана би одоо энийг марх хэсгүүн байна шүү дээ. Тэгээд яг одоо ярих гэж марчлаа. Яг тэгэл тийш очиод дуу цэсвэр дээр очиод тэгсэн чим би мөнгө төрөвч бүх юм аа. Йоо тийм. Тэгээ азар би зөө тэр 200-тай ахт би нэг 20 литр салерк өгөхгүй. Надаа яг нэг илүү 20 литрийн канистертэй салерк өгөхгүй. Тэгээ би тэр ахт яг үнээс заахаа та надад дуугар юмнууд өлдөж би хот очиод таньны ачиг заавал хариулна гэд. Тэгээ ингээд тэр 20 литр салерка хөдөөний нэг хүн тухайн үечэн төлсч нэг 1100 төгрөг байсан байхгүй. Тэгээ би тэр литрийн 800-аар бодож зараад. Тэгээ өөрөө нэг 3 шиг хуушур олж идээд. Тэгээд ингээд дуугаа дуу засах гэсэн чинь бас мөнгө нөрөхгүй нэг 4000 төгрөг өчлөө дутаад. Тэгээ ингээд амар хадал явтал. Яг тухайн тэр үед ингээд би 3 цаг ингэж машин гараа өргөж зогссон. Тэгээ ингээд сүүлдээ бүр яаж яахт наймаар туршлахгүй. Ерөөсөө ингээ ус ундаагаад авцгаа байхгүй. Идэх юм ерөөсөө авгүй. Гэхдээ бүр ингээ гол харлаа алдгүй яаж яахт. Тэгээ ингээ дугуй мугуй тайлж ингээ хүнд юм өргөө баах юм өргөцөн. Ядарцсан. Ядарцсан. Өлсөө. Өлсөхлөр ямар гэдгийг биднес тээ. Тэгээ тэгэл нэг тэр л хамгийн амар дурсамжтай байна да. Тэгээ ер нь бол бусдын тэгэл өөрийн яг тусмаа дадлах чинь гэдэг шиг би одоо явах тал заавал 2 цагаас дээш тавьдаг тий. Тэгээ ингээ хурц жоото бүрэн бэлтэлтэй гол. Тэгээ бас нэг яг тэрний явж исэн чинь шаргалчууд тээр очиж байгаа байхгүй. Тэгээ ингээ за ингээ ачаабараа бүх юмудаа буулгаал тий. Тэгээ тэ шаргалчуудын аршин дээр 2 хоног амраад яг буцаа явж исэн чинь бүрийн маадар бор. Ер нь бол тэр аялал бол зүгээр тэр чигээрээ л юм санаад л явлаа. Саний тий. Шаргалчууд гэж бас айгүй сонсч ирсэн байна. Тий. Тэр чигээр шаргалчуудын аршин гэд гоё юу? Аймаа гоё. Тий. Зүгээр тийшээ онгоцоорч явж байна. Одоо гоё гэдэг байгаа шүү дээ. Юу гоё. За нэгдүгээрт болонгүй байгаль нь өөрөө үзэсгэлэн дээ. Зүгээр ингээ харах аймаа хэрэгтэй. Тэгээ ингээ зараа могой тий ингээ алагдаахан махаа юм. Хаас ийг өвчнэ. Аа тэгээд нөгөө ашаан хоёрдоор түүний бид маш хэрэгтэй. Дандаа яг үр нөлөөг өгсөн бүр ингээд анагаах ухаанд батлагдсан ашаанууд гэдэг. Одоо жишээл хоолооны, ходоодны, хилэгний хуушгины. Тэгээ халуун ашааж хүртэл байгаа. Яг ор хөвтөг. Тэгээд тэр шаргалжууд маань болгоод өөрө шаврын имчилгээтэй. Тэ нэг юм гой газар хөвсчүүл зөрөлсөн. Яг нэг имчилгээ айгу сайн байдаг. Би нэг тийг сонсч байсан. Тэр пасс. Хэлэтэлч өдөө. Тэгээ яа, ямар их. Гэтэе яг зөв гоё сэтгүүл ярьж тийш. We interrupt this program to bring you. За ярианд ор. Тэчин шууд яриад эхэлчихэ тэгв. За тий тэг. Аа тэгэд шавраа имчилгээтэй. Тэгэд шаргалжууд. Аа шаргал. Тий. Ер нь бол тэгтээ яг хүн бол нэг очиод үзэх гэдэг юм уу газар хэл. Тий тэгэд бас ингээ тэр чин бас ганцраа явж болохгүй юм байлээ ш. Замд амар ингээ зүгээр юм шох шох. Яг ингээ засмалаасаа засмал замаасаа салаад нэг хэдэн километр үлээ 80 орчим километр үе шорон замаар явдаг. Тэгээ нэг ихний хэсэг нь бол аймаг гайгүй. Тэнгүүд ингээд жоохон явж байгаа юм гот ингэ шавх шавх хаднууд гараад байна. Тэгээд тэр минь жоохон зөвцүүлж явах хэрэгтэй юм. Тэгээд яг буцаа явж ирсэн ч юм. Бороо ороод аа бүр амар аатар бороо. Тэгээд яг нөгөө нэг туршлагагүй. Тэгээ замдаа шаврын цугаа. Тэгээ яж хат нь туршлаггүй. Тэгээ нэг удахгүй гэж бодсон байсан юм чи нэг ээлж явцтай. Тэгээд явж шаврын цугаа. Тэгээ шаврандаа ухаж мухаад барыг тэнчээний нэг хоноод. Тэгээ өглөө нь ингэж шаврнаас аваа чүү юм аа гараад явж байгаа хгүй. Тэгээ ингээд хувц мовц тэр чигээр нойм нойтой. Тэгээ ингээд подол нөөдөн подол гүмссэн. Тэгээ доогороо шалт бандахтай. Тэгээ машины хоороо тотлоо явчихдаг байц. Тэгээс айгуугой дурсамжтай л төгөв ш, тэ. Яг дараа нь ингээд дурсаад үзэнгүүт хамгийн тийм хүнд хэцүү үсээ байод амир бас гой дурсамж болж үлдсэн байдаг, тэ. Хайр. Тэгээ ш, тэ. Чи тэгвэл явж исэн хамгийн бүр амар гайхширмаар тийм
гой сонирхолтой газруудаас ажилладаг. Аа за тэгвэл тэр гэрэл Афта явчихсан. За. Нөө тархтай отор. Аа тийм тийм. Тийм хөвсгөл бүр цаашаа хил. Машинаар явж болохгүй шүү дээ тий. Машинаар явсан. Бүр том машинтай 30 тонн ачаатай шалаанзаар явчихсан. Тэгээ нөө нэг одоо чи үйлдвэрлэж байгаа хятад тийм том машин уу чи амар чадалтай болсон юм лээ шүү дээ. Яг анх гарч ирсэн. Тэгээд тэр яг нэг газар байсан яг дахтай отгорлоо өгсөж байхад яг нэг юм уул юм бил байхгүй. Яг тэгэл за аав шууд гэж явах нь чи одоо сайн баашаа гэдэг ав те. Одоо энэ дэш бараг 20 км өгснө зогсох боломжгүй хүнд очиж байгаа гэл. Тэгээ битүү яг уул юм бил зогсоод ингээл ариун цэвэрээс гэж байгаа байхгүй. Тэгээ яасан чи ингээд яг тэр замын хажууд ингээд 100 штэ 108 сард явсан. Тэгсэн чи ингээд нэг алхаал мөс тэгээ зүгээр тогтцсон байж идэл хэрэг. Тэгэл мөсөн дээр нь гарангууд ингээд амар хүүтэн зав. Тэгээ тэр чи тэр нэг хөндө явахгүй. Хөндө дүүр мөстэй. Тэгээ ингээд нэг алхангууд мөс буцаад нэг алхангууд цэцэг навч. Амар сонин цогцлоготой. Сонин. Тэгээ яг тэнцээ тэгээ яг тосхны 13 овооч яг үндсэн нэг овоотой. Тэгээ 12 жилийн нэг овоотой. Тэгээ би бас өөрийнхөө овоог тойрчвал. Аа өөрийнхөө овоог. Тэгээ өөрийнхөө жилийн овоог тойрчвал. Тэгэл буужсэн. Тэгээ цаашаа бүр цагаан нуур гээд хөвсгөлийн хязгаард очиод яг одоо нэг тархад бүрээд үдэт газар. Цаатан гууд өдөр. Тэгээ цаатан гууд. Зүгээр ингээд Монгол гэр байгаа байхгүй. Тэгээ ингээд Монгол гэрт ингээд очиод цаагаан ингээ аамын таних хүн байлиг гэж өдөө тээ. Тэгээ ингээ очингууд ингээд цааны махтай хоол гэж. Аа гэнэ. Начин бол ерөөсөө баг өөр газар олдохооргүй л мах штэ. Тий, тэгээд яг бас хуулийн дамраад юм гэхгүй ярьж болох нь болохгүй нөө. Мороо юм ярьж шүү. Олон жилийн өмнө гэлэрч. Тий, тэртээ. Тэгээд бас ингэж явж хат том машин тавьж байгаа штэ. Тэгээд ингэж яг цагаан нуур л ингэж уруудаал ороод ирсэн чи ингэ. Яг ингэж цав цагаан нуур нууд байхгүй ингэ. Энд энд жижигхэн жижигхэн. Тэгээд яг тухайн үед би бас бодсон. Одоо бодож байгаа хөөе. Эргүүлж нэг хараа. Тэнгүүд тухайн үед зураг авдаг байсан бол хичнээн шууны зураг дарах байсан болоо гэд амар гоё. Аах тийм байх. Тэгээд энэ олон амтаас яагаад голчилж өгшөө гэсэн юм. Жигүүртэн гэдэг утгаар л сонгосон доо. Жигүүртэн гэдэг нь эсвэл илүү авахд хэцүү юу бүр зургийн гоё. Хэцүү. Ир хайгуул тэгээ судалгаа л юм бэл. Яагаад жигүүртэн за жигүүртэн гэдэг учир шалтгаан маань шууч өөр өөр нь тэнгэрийн амт гэж ярд юм бэл хүмүүс. А миний хувьд бол зүгээр шуу. Гэхдээ тэр шуунуудыг ингэж англинаа гэдэг чи одоо жишээлбэл шонхор шуу гэж байд л да. Шонхор шуу чинь тэгэл дотроо баг 15 6 төрлөөр чинь ямар шуулаа. Харах уу. Шонхор гэдэг яагаад одоо ер нь жоохон мах чинь шуу. Том шуу аа байж а тий илээ том би нөө илээд аа шонхор чи нөгөө иймэрхүү тий нөгөө арабууд ирж авт юм уу мэстэ тий тий энэ юу байсан шьт мана үйл жоохон бахтай юм шонхортой байсан хайхгүй амар ол амт гэж хэдэг үсэн тий нэг хэцүү юм ингээд шонхор нь бол амар сүрлэг гоё юм заяа тий нэг хэцүү ингээд байнгут амар хүчтэй ингээд гарын назад иддэг тий тэр нь амар ингээд өвтөгдөг заяа Тэр л муухаалаас бусна гой заяа. Шонгор ч тэр базалтаараа юу штт ингээд шууд багалзуу шахчихт юм л штт. Ингээд би яг ингээд нэг шонхрын зураг авах гэдэг ингээд хөөцөлтөй болж байгаа хгүй нэг 30 минут орчим хөөцөлцөв. Тэр. Тэгсэн чи ингээд яг ичээ ингээд шүрж байгаа хгүй. Ингээд доошо буухтаа амар хурдан шумж байгаа хгүй. Ингээд барыг 80-90 км цаг ууртай. Тэгээ ингээд гадраа буугаад шүрээд тэнгуүтэ шууд ингээд багалзуу шахаа. Нэг огтны Тэгээ ингээд шууд амнаас нэг их цус сад тавьж байгаа. Йоо, тийм зураг надад одоо байдсан шүү. Хамгийн дээр тэрүүний ярьжсэнийг хадаасах чинь. Тэгээ манай уяал нэг шонхортой яж байгаа амир хүчтэй базаад идэг байсан хэвгүй. Тэр нь амир өвтөгдөг. Бусдараа л амир гоё амтай. Тэнгүүтээ нэг удаа гэрээсээ гарахтаа ингээд нөгөө дээр үжим цонхны хоёр цонх байгаа шүү. Наадлын цонхны нонголго, цаадлын цонх нөгөө хоёр цонхны дунд тавчуулаад үлдээсэн заяа. Ее хөөхи. Өдөржин заяа. Өдөржин Тэгэл буцааж ирэл шаа ингээл нэг цагаан талал нэг шонхроо гаргал тэгсэн чи амар гоо зөөлөн болцсон байсан гинэ амар гоо зөөлөн барьч мараал арс марсэн тэгвэл өмнө амар уур муртаа ер нь л хүчтэй басдаг байсан мэс амар зөөлөн болцсон оо ямар гоё болчихоо вэ гэж баярж мариллаад байсан чи 20 нас орсон гэсэн ёо тэгэл бүр ямар гоё юм бэ гэж хаал оройн бүр амар харамсч үйлээл тэгчихсэн бэ тэ баг алаа хийсэн амдрий алаа хийсэн
Энэ алт. Яа. Би ясны мэлхийд хийчихсэн ш нэрээ. Би ёо би тэр амжи цогоод би хальт дээр нь гарч зогсчих мэт. What the fuck? Яг би ч жоохон байсан юм л нэрцгий хаагаа. Тэгээ би ч хиттэй байсан юм те. 10 марфт байсан юм уу? Дээр нь хальт гарч зогсчих. Яхаа нэг юм секунд хүрхгүй л дээ. Тэгт секунд ч хүрхгүй л дээ. Тэгтэл хальт зогсоод хэл байлаа л. Аймаа яа муухай юм надаа. Тийм ээ. Гэтэ би гэтэ тэр юмтай ааз болж миний хяналтанд орохгүй би тэгээ эзэн хүн боцоо гэсэн. Хяналтанд орохгүй. Чиний авч гүшээс юм уу? Би аймаа хүний юм гэж хөөд гэсэн мэт шүү дээ. Аахгүй би хөөхт байх таа жоохон сонир байсан юм аа. Тэгээ аймаа сонир манай балконд хараацаа аймаа хүндэг үзсэн шүү дээ. Тийм. Хараацаа чи аймаа ингэж огцсон ингэж мэдсэн шүү дээ. Тийм бүр ингээд яаж нисэн гэмтээ ингээд огцом шунгаж дээшээ ингээд огцом дээшээ нисээл одоо тэгэж нэг шууд хавтгаа болцсон те үү чи анзаарч би анзаарахгүй одоо ер нь бол за би нэг гоё мэрээ за хотод ер нь бол одоо хүмүүсийн нэрл заншснаар болжмор те тэр чин бор шуу байхгүй аа тийм тэр чин Монголд Улаанбаатар хотод бол ялангуяа амар их байд тэгээд такта байна тэгээд хирээнүүд Ягаад ийм байдггүй гэдээ би нөгөө нэг шуу судлаач нэг хүнээс асуусан юм л та. Тэгсэн чинь Монгол биш э Монгол л гэдэг. Улаанбаатар төр нь бол хог айгүй ихтэй. Тэгээд тэр одоо такта хэрэг идэрч ер нь бас нэг жоохон хог цэг заваан талтай шуунууд юм байлээ. Хэрэг чи мар 300 400 жил амьдарч байсан юм байлээ. Тийм юм байлээ. Яг тийж ярдин тэгтээ тэгэл үхсэн ирээнүүд харагдчихлээ шүү дээ. Тэр чинь азгүй ирээн. Аа тэгтээ юу тэгтээ яг шуунуудаас бол хамгийн баг хүчээ харагддаг хэрэг юм ямар ч гэсэн. Аа тийм шүү дээ. Гүй тэр болгон хүчээ ирээ харагддаг шүү дээ. Та хоёр ингээд машинтай ингээд хурдан явж явах чинь шилий чинь ингээд шуу мөрөгчсэн үү? Мөрөгчсэн шүү дээ. Дандаа болж мөрөгдөг шүү дээ. Хотод бол үгүй. Хотод үгүй нөгөө. Хотод бол хөдөө зам. Би хотод нэг шуу мөрөгсч маа машины шил цорц ш та. Аа нөгөө тэр ингээ цорцсон уу? Тий. Тэр юм уу? Тий ш та. Энэ машин байсан. Цонх ингээ цорц. Мэдхгүй. Тэгээд би угаасаа өөрөө барьчих явж байгааг аа барьчих явчихсан хөөе. Аа. Тэгсэн чи ингээ зөөр ингээ нэг шуу ирж мөрөгснөө ингээч хамрын дээр ингээч 2-3 ойсноо зүг ингээ агшаа нис явчихсан. Манарсан бах яг тухай үед хаг мөрөгдөв. Тэгтэй ш та. Би нэг удаа бүр шоог яа дайруулж ахын харсан шүү дээ машинд. Яа би нөгөө хитэн оншлээд цагаансар байсан хгүй би имэг хөө явчихсан. Одоо яг баг тэр аваар. За. Баг эндээс л баг харагдахаар. Тэгсэн чинь ингээл зүгээр л дуу сонсоод ингээл тэ ингээл юм бодоод явчихсан чинь нэг ланд 200 доороос гинт шуун бүх гэж нисгүй. Аим нэг сонио машин доор хөдөлж байгаа машин доороос 5-6 шуу гэж нисээ. Тэр юу яг харсан чинь нэг шоо толгоогоо дайруулсан. Бийц. Би бас наалцсан зойо. Тэгээ толгой нь аим наал би яг зэн харч чаддгүй шүү. Харин ингээд толгой наалтцсан. Би энэ зүгээр. Тэснэ ингээд би ингээд нисгээ. Толгой наалтсан гэж чадахгүй. Йоо тэгтээ. Чи тэгтээ бойлоо. Яа дандаа тийм. Гэхдээ би тухайн үед тийм хараад бүр ингээд би одоо л марч чадахгүй байна. Анч нэг тийм ярмааргүй лээ. Чи марч чадахгүй би марч чадахгүй бүр мэдээж мартахааргүй би тийм марцсан. Манай яг төсөөлөд байна. Тэ нөгөө би нөгөө болио. Нөгөө мэдээж бид нөгөө нэг зураг авдаг гэсэн шүү дээ. Амьсгал сайн байна. Би тэгээд бүхэн амттай зураг авдаг шүү дээ. А тий. Тэр аим сонирхолтой дээ чи. Ялангуяа өгсөн шуу нуу. Тэгээд бяцарсан. Чамшиг ер нь яг ийм сонирхдаг одоо сонирхлыг яг юу гэж нэрлэх юм. Тийм байдаг юм. Чи ер нь яг өөртөө чинь төстөө сонирхол одоо яадаг ч юм уу. Тийм ер нь юу та таарчсэн. Хм тий. Тий. Нэх үгүй дээ. Яг уу төстөө зураг авдаг гэхдээ наачиг заваа юм зураг авдаг. Байхгүй дээ. Энэ нь дараалах. Байгаад ах. Монголд бол маш цөөхөн гэж болох хаа. Би бол бас тийм зураг авдаг билээ сургам мэдхгүй юм дээ. Яа. Би ч гэсэн мэдхгүй. Зиндээ юм уу? Зиндээ юу? Зиндээ мэдхгүй. Би ч тэгээ нөгөө нэг юм үнсний савны зураг мөрөг хаяаш шүү дээ. Баг шүүснэс болсон амар цагаан болсон үнсний сав. Аа. Яа, чи тэгтээ. Тэнгүүд ингэ. Тэгээ тэр үнсний сав хилээр талааж ингэ яддаг. Оо, ятаг нэг ахтуусыг бодлоо. Йоо. Уу. Тэр үе хамгийн бас би бас нэг мартдаг юм заяа. Би нөгөө тухайн би 10 жил байсаахгүй яг гэрсэг ангид тэг би дандаа их 51 гүрээр алхаж явдаг байсан. Тэгэл нэг удаа ингэ Нэг муур ихтэй нэг гүрэн дээр дайруулчихжээ. Тэг хөөх юм дээр бүр ингэ балкат болсон. Бүр ингэ аим юу харагдсан юм бэ? Муур гэсэн мөртлөө ингэ балкат тийм ингэ бихэн сумцсан.
Тэгэл би ингээ өдр болгон явахтаа тэрийг хардаг байв. Өдр одоо нөө тэрийг зэрчиж болохгүй байгаагүй харин сар цаг. Тэгэл тэр муур нь хүзүү ингээ сунаалсан ингээ. Нэгтэний гүрэн дээр. Тийм ингээ машин дээр. Сунаалсан хаанаа ч юу. Яагаар худлаа хэдий. Годд түүхээс сэтгэлээ. Түүх удамжаа тэгээ зөвлөхгүй байх чинь гэж юу. Би 10 жил байсан ингээд штэ. 2010 он. Тухайн ч тэгээд цагаан байсан шүү дээ. Тэгээ ингээд яг гоо тэгэл цэвэрсэн л дээ нэг өдөр. Тэгтэл тэр муурны хүзүү амар удаа урц сунсан заяа. Машинуудын дугуйлт цэвэрлсэн юм шиг. Аа тий яг бас. Уу яг ингээд харах болгон ингээд бие нь сунаал ингээд тэг хүл хүлэн ингээд салж гэлчихлээ. Амар сайн юм болов. Бид яг байх ингээд хараал. Тэр оо та нар энэ хангаа хотол орж үзсэн үү? Үгүй ч чи орсон. Би 10 жил тогтоо өдөр болгон хангаа хотол гэж хангаа зорч бодлоо. Тий хангаа ингээд хотх юм уу? Би яг ингэ сонсож байсан амар роко цуглалт гэж сонсож байсан. Тий тэгээд намайг 9 дэхүүр ингээд тогцоо. Ордог баг. А яг ийд ингэж орж байгаа штэ. Тэгсэн чи ингээд за одоо жоохон амар юм яг. А чи ингээд гүлгийг ингээд тархинд нь хатаа шаацсан. Йоо. Тэг ингээд хан ман дээр ингээд жооч мэдвэс. Ингээд. Тэг ингээд муур зургийг ингээд мөчлөөд одоо ингээд өөлөгцөн байна. Нэр ингэж. Нэр ингэж. Тэг ингээд нөө нэг сатаны тэмдэг мэмдэг зурцсан. Гараад гэхдээ бас амар байсан. Нарай л жоохон гач тийм юмнууд байдаг л юм байна те бас. Тэг. Байдаг. Тэг одоо бүр оронгууд одоо оронгууд гэдэг. Чи сүүл хийж орсон. Би сүүлд нэг ах нартайгаа жилийн мөрс. Тийм. Аах гэж яарсан шүү дээ. Тэгэд бол цэвэрхэн болсон байлаа. Бүүр яг дээвэр дээр нэрсэн шүү дээ. Йоо, ингээд одоо ч айхаа болчихлээ. Нэгсээ аим санддаг байсан шүү тэр аав. Тийм. Чи тэр аав нь яг тэр зочд. Тэр зочд болж ууг нь аим гой болсон шүү дээ. Тийм. Бүр аамир. Тинкэн дас. Бараг л тохон хоног 5 хоног мод гэдэг лөө. Би яага тийм болчих юм бол мэдэхгүй. Тэр чинь нөгөө нэгэн дад юу лээ зочд буудлын дампуура тийм нөгөөдх нь зарсан чинь яагц ингэлээ худалдаж аваад тэгээд нөгөө худалдаж аваад ямар ч хэсэн би бол ингэж ялгаа та. Тэгээд нөгөө нурагч мөнгөхгүй, ажилуулагч мөнгөхгүй тэр ингэ байгаад байгаа. Гэж би ойлгосон. Шингүүтээ зарчих гэхлээр зардгүй. Эсвэл зарчих гэхлээр хитрхийн үн өндөр үнэлэлд өгдөг. Ууса байшин нь угаасаа л амар байхгүй шүү. Тэг. Энэ тэгээ амар сонь тэг. Одоо ингээд одоо энэ нийслэл хоттой ийм хоосон ийм сүмстэй ч юм шиг ийм том байдаг тийм төвдөө төвдөө тийм орон байдаг тийм дэлхийд өөр тийм ус байхгүй шүү дээ аа тэгэхээр бас багчаа аа тэгж манайх чинь тийм бас хамгийн утаатай нийслэлтэй ус хамгийн төвжилттэй нийслэлтэй энэ жил амар утаагүй шин тийм арай биш байх утаа гай биш ялч байгаа биш гай биш хамаг дэрс би бүр гайхсан шүү дээ тийм тийм ялч юм түүхийн нүрсийг орчгоор тэгэл үсүүсэйг үл тэгж байгаа байхгүй. Яа тэгтэл тэр хөрхий гэр хороолынх нь бас түүхэн нүрс нь хүрэлцэж барихгүй амар л новшин хэсэг юм шиг. За за одоо бүр уус төрч хин боли. Үгүй яг уус төр бишээ зүгээр л нөхслөл хийм байсан юм шиг. Үгүй тэгэл одоо тэгэл нүрс гэж ярил тэгэл уус төрлөл оршин. Төрийн бодлого бүр байгаа. Аа тийч шүү дээ. Нөө тэр нүрс нь хүрцэхгүй юм шиг шүү дээ. Тэгсэн чинь ингээд балиар нөгөө амар үнийн нэгсгэж нэгсгээ тэг баг багаар зарж байгаа. Тэгсэн хятадууд тэрийг нь жинхэнэ үүрсийн ингээд хадгалаад балиар ингээд өөрсөндөө түлш гаргаад. Түлш гаргаад тэгсэн Улаанбаатарын утааг нь бууруулахгүй гээд өөрсдөө түүхийн нүрсээ шатаагаад байсан чигээр амар тийм сонин яриануд байсан. Тийм ч. Гэтэл би ерөөсөө улс төр дургүй. Дайллаа ярих уу? Тэгээд энэ хэдүүлж юу нэж та батлаг. Оо за за. За энэ анги дуусаа. Аа тэгэш. Зас таасан. Уусаа. Манай нэг команд нэс батлах байхгүй. Аа. Тийм. Гүүдийн нэг тийм сайн зал байд. Юу ам батлах аа. Нөө юу гэдэг ажилтай. Чүр үүртэй ажилтай. Тийм тийм амир амир сэргүүлсэн зал байд. Бараг очтой байсан аа гэж. Амир отов. Нэт зэрэг сонцтой. Гүү би яраг авчих нь штэ. Юу гимназ сурт өснө үү? Тий, тий. Я юу я кэнтэг гоос тийм ээ та их нэг сургууш тийм нэрэ. Тий, тий, тий. Юу юу ичлэн шуум уу яриа явчих та. Тэгээ би ч нэг ухцсан юм тийм яриад та. Тийм л тэгээ надад ухцсан юм. Тэгтээ харахаар ингээд яг амар юу болдог л та сүнс ингээд. Гэл тийм ялгаа яг хөлөнд ороо ангууд. Эсвэл гид харангууд. А холоос хараад ойртол харангууд ингээд үу тийм ухцсан юм тун байна да гэл. Тэгтээ яг ухцсан амтас хамгийн муухан яг хоо мохоо тийм том биетэй амттай муу харагдав лээ. Жижиг амт нь л яг тэгээд бяцэрсэн. Би төрөлөө нэг дундуур байсан байхгүй. Тийм тийм. Тийм. Нөгөө нэг цагаан сагрыг үзсэн шидэрсэн. Тэгсэн чинь
занд явчихсан чи ингээд бүр ингээд өхөр өхөр айгүй их дайрчихсан байх лээ. Тийм үү? Тий. Би баг дайрна. Дайрдэ штэ. Би баг 4-5 нэг юу одоо юу гэж өхрийн цогцтой таарлцсан шнь. Гэхдээ тэгээд машин ингээд зам дээр явж байгаа өхөр дайрчих жоо. Тийм тийм л хурдан явж байгаа. 150-60 мартай. Тэр нүү зогсож амжихгүй. Эсвэл зогссоор байгаа л өхрүүдий чи тэгээд замын цаг дээр ихнэр гэж очилдэ шнь. Тэгээ ингээд бүр дэжирсэн зав нэг сигнал та тахт ингээд хөдлөх явахгүй зав. Тэнгүүт ингээд заавал ингэж хөөж мөөж гэдэг яг тэр нөө юм дээрээ л явдаг. Тийм хүнд байдгийн байдаг. Тэгээ амар хүлээх шээ. Гэхдээ ер нь бол яг хөдөө явж байхад хамгийн нормал те машин тэрэг чивдрэхгүй амттай жийлтэй хурд болон найс ирээд шээ. Танд тий яг л стандарт яг үсэр зуулах. Тий тий. Яг тэгэд бас машин чинь нэгдүгээр дэвдэрхэн баг, бензин баг гэдэг нь. Тэгэд яг зогсгож амархан хурдаа хасна. Яг тэр хурдтай явж байгаа. Аа. Тэс нөгөө том машинууд ч нэг хурдаа авч гараад тэгээ инерцээр яваад байдаг юм биш. Тэгээ бензин баг. Болоо ер нь Монголоос өөр төш аяллажсэн уу? Аяллажсан. Хаашаа аяллажсан бэ? За Франц явсан, Герман явсан, Орос явсан. Японд нэг халтлагдсан. Тийм. Тийм. Тэгээд яг Азийн өөр орнуудаар явж байгаа одоо юу гэдэг нь Соп, Камбож, Монгоч. Би яг тийшээ гэл явж үзмэр санагдаад байна. Аа, наа ч юм бол мань болоод игдэхгүй. Ер нь Монголоо дуусгачаад айл нь өсөсөв. Тийм. Би угаасаа яг л өөрөө миний хөв юм маань өөрөө яг л аялагч. Аялагч юм бил. Аялагч. Би бас сайхан их нэртэй басан байна. Аа. Маа их нэр манаас бүр яг надтай тал. Айл амар төвтэй. Битөрийн тэгээд бас юмнууд айгүй гоё таарат. Аа. За, их сонирхолтой сэдвэр л байна. Айл гоё яаж танилцсан? Би ерөөсөө мэдэхгүй юм байна шүү дээ. Аа, битөр ер нь бол мэддэг байсан юм. Тэгээд би араас нь их удаан гүйсний хүчинд л болж авсан да. Тэгээд Instagram гэдэг зүйл бас баярлаа. Чи араас нь удаан гүйсэн. Инстаграмаар гүйсэн юм. Тийм. Тэгээд ер нь бол уулзах боломж амар бага байсан юм аа гэдэг. Тэгэл яг тийм маа хүнийх виват гэдэг. Тэгээд миний ажил нэг 6, 7, 8 гэдэг. Зарим тохиолдолд бүр 9 мөсч болдог гэсэн. Тэгэл амар удаан байдаг. Хол байдаг. Удаан ч гэж. Тэгэл араас нь инстаграм үргэсэн дээ. Аа, байн байн бичээл үү? Тэ, юу хийж чинь, яаж чинь нээж чинь, тэ. Чи нэг тэгж амьдрахыг хүсдэг нэг гадаадд нэг ямар их нэг тим хүмүүс төч нь яг хиппи. Аа. Кемпертай л амьдрал явж идэг. Нэг машиндаа л амьдрал явж идэг. Үгүй. Тэгж үгүй юу? Би яг наадах чинь бас бодож үзсэн. Аа, тэгвэл миний яг амьдрах газар ийм уул хаттай, голтой. Тэгээ нэг 4-ийн харьцаг 6-гийн дүнзэн байшин дээр амьдрах юм байна. Ганцаархна. 4-ийг харьцаг. Оо, ер нь ойроо хүмүүс байхгүй юу? Тий, энэ ч ихгүй. Тэгээ яг ийм байгаль гэсэн үг шүү дээ. Бүр яг fresh одоо хөвсгөлийн тай гэдэг шиг аа. Тийм газар. Тэгтээ бас хид тэгж амьдрал өөрөө бас сонирхол болох ах л та. Энд чи ингэж чадах уу? Бүр ямар ч интернетгүй тэгэл ууц мууц байхгүй тэгэл. Хоол мол өөрөө тэндээс одоо амьдрал хийж олж амьдрах ёстой. Тийм амьдралыг яг илүү төцхүү эсвэл яг ингээд бүх юм нь яг ингээд хотод ч юм амар гоё тансаг байшинд хангалттай амьдрах уу? Хольж болох уу? Аа, yes. Би бас яг хольж. Би бас яг хольж. Би одоо за зүгтээ хольхгүй. Хольно гэвэл чинь давжсан юм болж байна. Аа, за за. Чи яаж хэлсэн сонгоно? Би тэгвэл ер нь бол байгальт л гэж сонгоно. Яа тэгээ гэхлээр хүн өөөсөө байглаа л яг гэдэг. Бүхэн байглаас л би болчих. Холны үйл дэрэж бүхэл өөсж байгаа шүү дээ. Би гэхдээ ер нь бол интернет мэнтернет тийм сошиал юм бол хүсэхгүй. Аа зүгээр яг хуу би мэдээч одоо аан ийг явж байна гэдэг чинь бас жоохон сонирм байхгүй. 21-р зууны хүн маха бодлоод арч байгаа. Тэгээд яг би одоо яадаг чинь те нэг одоо санхүүгийн их усрнаас юу авах вэ? Тэгээд бол ингээл та чи одоо тэгж амьдарч байна те тайг. За тэгвэл чи яг одоо байгаа амьдралаасаа за би энэ энэ зүйлийг л аваад үлдчихэд яг тэгж амьдрмаар байх гэвэл хотоос жишээ тийм нэг одоо байгаа амьдралынхаа юм аагаас ч юм уу. За мэдээч намайг нас цааш нь өргөж өгөх машин маань хэрэгтэй. За. Тэгээ миний хань хэрэгтэй. Хань минь. Би яг ингэж машин ханий төрөнд орж ийн үү да. Заавал тэгж ирэмблэх байхгүй зөв хэрэгтэй юмудаа л хэлчих байхгүй. За тэгээд
Тэгэл нэг үүр. Одоо хоол хүнс. Аа. Тэгэл үүр нэг юм хэрэггүй шүү дээ. Үүр нэг юм хэрэггүй. Тийм, тэгэл тэр чинь тэгэл өөр юм гэсэн. Одоо яг хөө тэгэд нарийн яр бол жижиг юмнууд маш ихээр орно л доо. Тэгээ яг хөө яг том юмнууд нь бол энэ. Тэгээ мөнгө ч хэрэггүй шүү бодлоо та. Хүмүүс мөнгөний төлөө амиа өгч тэгэхэд мөнгө ч хэрэггүй амьдрах. Амьдрна гэдэг. Тэгэхээр гоё. Аа, бүр яг амьдрч байгаа юм шиг санагчлаа. Аа. Тэ. Гэтэе бас жоохон хэцүү бах уу? Эхний нэг 2 жил мэл бол жоохон харах бах. Тэгэл л очираалаа. Аа, за ин ким байна гэл. Нэг тийм нас нэг баримт кино санагдуулчлаа. Vice гэдэг байдаг шүү дээ. Тэр нэг Vice сэтгүүлгээр байдаг байхгүй юу? Тэр ер нь амар дандаа сонирхолтой баримт кино хийдэг. Тийм амар зүрүүлээд шүү. Тэр би тийм янз янзэр. Аа, би тойрс яг зүрүүлээд асууя л да. Ань асуугаар байж байгаа. Тэхэр нөгөө тэр нэг тийм айл байсан байхгүй юу? Нөгөө Аляскагийн наан амьдэрдэгчлөө бүр ингээд бараг л ойр хавьд нь нэг тийм жижигэн тосон басан юу ч байхгүй. Тэгсэн мэт айн гоё дүрийг харьцсан зураг биш бараг амьдлийн том дүнзэн байшингаа өөрө барьцсан. Тэг тог мого нарнаас авдаг. Бүх юм өөрө гараар хийсэн. Яг наач. Тий, тэгтээ тэгээд гэр бүлэрээ амьдэрдэг. Их хэртэйгээ тэгээд 3 охин тоочлоо. Тэгтээ айн ширүүн амьдралтай. Юу ширүүн гэж? Аа, нэг баага агнжисэн чинь нэг жоохон хүүхэд нь голч ингэж ухцсан ч гэнэ. Бүтээр нь хүүхэд. Тэр чинь яг гоо байгалийн үзэг. Тийм, тийм, харин тийм. Тэгээ ингээд тентэг аамир ингээд эвлэрээ сурцсан. Тэгэл ингээд яг наач байнг очих нөгөө нэг охиндоо ингэж нэг юм үхдэг. Өргөл. Тийм, өргөл өгдөг. Тэгэл ингээд баага дана баага агнадаг. Тэсний яг тэр баримт киноны үеэр бүр яг нэг баага агнаж алсан шүү дээ. Оо, тийм. Тийм, яг гоё. Тэгтээ яг гоо тэгэл хөл бус ам хийсэн бай. Аа, хөл бус биш яг хөт яг зүү газар сонгоцсон тэ. Хитгэх нөгөө нэг бор баавтай. Одоо мохлор юу юм бэ? Бахар. Бор ч амар аюултай юм биш. Grizzly bear шүү дээ, тэ. Grizzly тийм бор. Харч нь амар хөөрхий гимгүүл юм биш. Хүмүүс амар айдаг. Бор нь болохоор зүгээр ингээ бараг юу ч байсан хамаагүй алхаа идэх гээд байдаг. Амар юм бали адуус. Баага харчсан уу? Харчаа. Баавс амар айдаг. Би барыг 1 км-ийн цаанаас харчсан. Тийм үү? Сүрдлэг л амт мэл том аамир аамир тэр баагач аамир хурц тэр киноор амтын тэр киноноос олж авахгүй юу ревенентис ёо дикка солиот урд юм лээ аамир тий 8 маяг урд юм лээ гуглээр ингэж нэг сунаад тий ингэж модон дээр авирж болохгүй баагачс мод авирна бас солиот урд нь гэхтээ нөө маневр жоох мод юм лээ аа гинт ингэ хажуу тийшээ эргэхт мэрэгтэй жоохон том битэ болохоор тийч чигээрээ шууд ингэж гүйл аамир урд бас баага 9 км зэрэг зүр мод зодон дээр ч хөх гэж явж чи. За одоо би хоёроос хэлсэн. За. За яг чиний асуусан асуулт. Хотод уу хөдөө юу ч хөштэй хөдөө. Яг алийг сонгох вэ гэдэг үү? Тийм. Нөгөө чамд негийг сонгох ирэх байга. А бүр гүн. А тэгч. Хойлж олгүй бол яг хойлж гэхгүй. Яг би сонгон зоё. Тийм. Би яг жохон ингэж л ярилах гэдэг нь л та би одоо нэг 40 төртлөө хоттод амьдарч байгаа. Аа яг тэрний дараагаас ч юм уу. Яг тэрнээс шууд тэрний дараагаас яг тэр одоо байгаль руугаа л явдаг ч юм уу те. Тэгжэл явах. Тэрнээс шууд би одоо шууд байгаль руу гэвэл надад бол жоохон хэцүү л байна. Тэ. Би аль тэгжэл ярилаа. Билгээ. Аа хотоо хөдөө юу? А хөдөө чиж байгаль. А би үл жоохон хайлах бохоо. Тэгтээ хувин тэгтээ амир юу харцсангу баг 80% дооттой тэгээд 20% мөнгөтэй л баг. Энэ амралтын өдрөө ч юм уу тий? Тий, нэг гайлчаал. Тэгтээ би амир хүнээс амир амралтаа юм лээ. Надад хүмүүс маань хэрэгтэй. Аа. Хүнд бол явах дуртай юм лээ. Би бол яг л байгальч байгаа. Тэр юм ийм. Тэгсэн мэт л чи чи амир нийт ч хүмүүс тий. Яг хүн тийм байж болно шүү дээ. Тийм байж болно шүү дээ. Тэгтээ л байгаль ихтэй мөрөө. Аа. Тэмээч. Гэтэл яагаад намайг нэг хүн бүр намайг тийчс. Чи яагаад ийм хар залуугасаа хөгшөө юм шиг юм яриад байгаа гэдгийгсэн шүү дээ. Тэгээд амт нь шүү дээ. Тийм. Тэгэхээр би яг өөрө бодж утсан л дээ. Тэгсэн чи яалт юу маа гэр бүл өсөөл тийм байгальтай холбоотой хүмүүс. Яа ялангуяа маа ап бол одоо Монгол орнд явж үзег газар байхгүй. Нэг ч аймаг сумыг орхиогүй бүгднгээр нь явцсан байгаа байхгүй. А тэнгүүд би бүр тэр чинь тэгээд яг ажлынхаа даваа утгач болдог шүү дээ. Ажлаа чинь аяллаар ч явдаг.
Тэгвэл ног нэг бүр нэг юм жоон бацаа мэс юм ба нэг 7 8 настай. Тэрийг би яг мартав. Ингээд баахан гадаадууд авч яваад бүр юм нэг юм голын гатал чадахгүй завин дээр ингэж машинуудаа ачаад голын гатлаад ингээд цаашаа илсээр явчихсан чи гів гинтхэн ингээд ногоон болчдөг. Тэнгүүтээ явчихсан чи гів гинтхэн юм буцаад юм хатрахах газар болж болоод. Тэр ингээд жоох явчихсан чи шууд өвлөлтсөн. Тэрийг яг мартав. Яг нэг явуул яг тэгж л явах хэрэгтэй юм лээ. Нэг үүсэх харах юм аа. Бүгдийн үзэл. Тэгтээ яг юм хөдөө амир их явсан хүмүүсээс айгу сонирхолтой сонирхолтой түүх сонсдог те. Гой гой нэг хөдөөний ян зүрийн өөр яриулаа л юмар. Дээ байд шүү. Тэр хөдөөний бас сүмстэй түүхүүд надаа нэг удаа тохиолжсэн шүү. Тийм. Тийм. Тэгтээ би за тэрийг ч сонссон шүү. Тэрийг ч сонссон. Надад л тэрийг ч сонссон. Юу би тэгэхэд бас жоохон мэс юм аа. Тэгтээ одоо энэ нэг хэсэгэн хугацааны тэр бос юм ийм санаж байгаа хөөхгүй. Аа битэр ингээд том машинд явж байгаа хөөхгүй. Тэг ингээд аа шүн машин өрөөд. Тэг би ингээд яг ингээд артлахын жижиг орн дээр ингээд унтчихсан хөөхгүй. Тэгсэн чи ингээд яг миний артлаас ингээд машиныг ингээд маачад болдог. Тэгэхээр нэ одоо энэ заа нэг амт эсвэл нөө чулуу мул орсон юм байна гэдгийгсэн чи. Аа намаг ингэж дууц. Хөөр булган гэх л байхгүй. Тэгээ яасаа гэдгийгсэн чи. За миний хөө удаан хөтлөд нааш хэрэгж харж гэдэг. Тэгээ яас юм бэ гэсэн чи. Энэ уул усны савдаг гэдэг юм шиг байна. Тэгээ ингээд аа шууд зогсож байгаа хөө. Тэр том машин тавьж байна. Мэдхгүй. Тэгээ ингээд бит хоёр за миний хөө буугаад айлгүй яваа дуулууга шийч. Тэгээд над арч чи нэг чихэр итэв удаага тэрнээсээ жоохон өргөчгээд тэгээ өргөөд цаашаа явуулчихсан ч юм. Тэгээ тэр маачих юм шүү байхгүй болчих. Тийм. Дугуулууга шийчих яагаад тийм өчтэй энэ ч надад юу тэр талаар бид хоёр юу ч ярилцаагүй л дээ. Би асуусан ч гэсэн аав хэлээг байна. Тэгэл бас тийм лус савдаг гэдэг зүйл айгүй их таард юм лээ. Тэгээд ер нь одоо ингэ байгальтаа буруу юм ийцэн хүмүүсий ч одоо нэг шидэгч аж юм шиг юм нэг юм нэвтрэл ингээл дийдэж штэ. Яг тэр бол бас зөнтэй л юм лээ. Тэгтээ би яг тэр тухайн үед яг одооныхоо ухаантайс бол тэр майж байгааг яаж ч цаа амт гэж бодохгүй л хэвгүй. Яг яаж ч нь явж байгаа юм шиг штэ. Тийм штэ. Тийм. Бас эвгүй өгөөз. Тэгтээ яг аавд болонгууд би нэг гуйжаа нэг ярилжсэн. Тэгсэн чинь ингээд зүгээр ингээд явж исэн чинь замын хажууд ингээд шууд байсан гинэ. Аамир ингээд чихэр мэхэр хасгарсан. Тэгээд дөнгөж нэг сурж исэн жолооч дагуул явцсан. Тэгсэн чинь ингээд тэр ингээд чихэр мэхэр юмнууд нь хасгаад үтсэн чинь ингээд бүгд хөцөөхд хэсэгсэн. Йоо, тийм үү? Тийм. Тэгээд тэр олонгод нөөний эртний домл юм байл л тэ нөө хүүхд тогтдуу байл тэгж хүүхдтэй болдом бол тэгчихдээ. Аа, тэгээд оршуулж аам тий. Тийм, тэгээд ингээд шууд нэгэл хайцсан. Тэгээд тэрнээс нь яах ёстой вэ гэсэн чинь зүгээр ингээд идэ буданаас сайхан амсаал одоо нэг чихэр иддэг ч юм уу тий. Тэнгүүт ингээд өөртөндөө байгаа идэ буданаас нэмж хийгээл тэгэл явчихдээ гэсэн. Тэгээд бас эртний нэг домл юм гэсэн. Гэтэ бас нарийн өчрийг нь бол мэдэхгүй л байна л да. Яг тийм юмтэй таарч исэн гэж аахгүй. Тэгээ ингээд жоохон бүр ингээд үлгэтэй биш ч хөөгчтэй бүр тийм ингээд цогт ингээд байчих. Яа. Эмрий. Тэгэд наа өөр юм битээр ирэл гэсэн л тээ. Хад ингээд бүгдээрээ суусан. Тэгтээ бас хөдөө гадаа явж байгаа тийм юмтэй таарч магадгүй шүү дээ. Тийм болохоор яг тийм юм биш шүү. Тэгээ одоо л аа. Гэтэл бас нэлээд дээр үдүү. Гэтэл бас л Монголын хөдөөний хүмүүс чинь соёлж байгаа шүү дээ. Би нэг гинт сая булаагийн төгс сонсчихсан. Манай өвөгийн ярьжсэн л төгс сонсох. Сайн дурч. Яг жоохон арай хөндлөнгөө л юм л та. Ингээд хөдөөнд дээр юм бөөнөр чи амар хүчтэй байдаг гэсэн мэт шүү дээ. Амар хүчтэй нисч мэсдэг байсан гэсэн. За энэ тэгээ. Маа амар хүчтэй. Дингүүч манай бууз авч идэв. Оо ийм төгөрчсэн багхай. Ямар төгөрчсэн бас чи. Дээр үд чинь хүн ер нь л нэг жоохон хүчтэй халуурч малрал өрдөнгүүд эм тэрэ байхгүй. Тэнгүүд л за нэг бол ингээл лам мэрч ном ушаал бөөмөд удаг. Сүгэл тэгэл ер нь л нас ордог. Тэгсэн чинь манай яг өвөө нэг одоо 8 9 төлсэн гэж байгаа. Тэгсэн чинь хавга гарах нь билүү дээ ер нь хамаадных нь ах нь амар хүн төвдөөд. Хүн төвдөө за ер нь л ингээл гэр орных нь за ер нь л найдар болчлаа. Одоо тэгээ оршуулгах юм их мах. Бодидоо молдидоо гэх нэг тиймэрхүү айгүй хүн дээрэнүүд болж байгаа л. За ямар ч хэсэн тэр нэг айгүй мундаг бөө байдаг. Химчлээд нэрийг мартчих. Тэр мундаг бөөгдөө тэгээд
Тэгсэн чи тэр мундаг бөөний юм хоёр сэлэмтэй заяа. Сэлэм нь ингээд юм хоёр ингээд сэлэмдэр энэ луута заяа. Энэ луута хоёр сэлэмтэй заяа. Тэгээ ингээд тэгсэн чи ингээд нөгөө бөө нэрэл бөөлсөн гэсэн. Бөөлөл яагаад байсан бэ гэсэн чи зүгээр хоёр тэр луута сэлмээрээ нөгөө өвцүүн ингээд завчаад байсан гэсэн. Ингээд завчаал ингээд сэлэмдэл ингээд бөөлөл байсан заяа. Шүнжингөө бүр мангар удаа ингээд завчаал бөөлөл бөөлөл тэгсэн чи ингээд нөгөө өвдсөн байсан тэр одоо тэр ах нь хэд хоног орон дээр босч байгаа ирүүл болоо босоод ирсэн гэсэн шин. Нөгөө бас байж болох. Тийм тэнгуүтэй яг яг ч тийм хүчтэй хүмүүс байдаг. Манай өвөө ч нэг худлаа ярих биш байгаа хгүй. Нэг тийм худлаа ярьдгүү. Тэнгүүд өвөө яг ингээд би өөрөө ингээд гарсан тийм байсан гэсэн сонсон. Худлаа ярихааргүй тэгэж сонсонгод айгүй тийм өнөмшөлтэй айгүй сонин сонсож байгаа хгүй. Ингээд ингэж зүр сэлэмдээд бас би ад дээр жаахан хэсэг л хадлаа. Эцэс бас хадчихжээ биш үү? Цавчаал гэсэн ингэдэ. Ийм луута хоёр сэлмээр бөө өрнгөтэй. Тэмгүүтээ ирүүл болгон босгоод ирсэн. Би бол яг тийм амар бөө тол тарж байгаа. Зүгээр яг ийм бөө ингээд тийг гасчихсан гал дундаас цог аваад зажлаад идчихсэн мэдчихсэн. Тиймэрхүү минутууд бол харчихсан. Би хоёр бөөний тийм бодо бөөлөлт бөөл гэх юм уу юу юм цаа бөөний сешн аваад гэр. Тим имигэд орж исэн. Орж исэн тийм. Нэг нь болохоор холимог бөөсэн юм ихтэй бөө цагаан хар айлын хийдэг. Тэр үл мэдгүй тэгэл цагаан хар айлын хийдэг гэж үсэн. Тийм холимог байт юм лээ. Эсвэл цагаан эсвэл холимог эсвэл харчлаа. За. Яг би буруу юм. Тэгэл тэр бөө зүгээр нүүрлөө шавар даалсан юм аач. Намаа шууд чи тавигдсан юм байна. Тавигдсан юм аа тэгэл. Чи тат. Би жоон байсан юм уу? Тийм. Тэг тийм их дэмдэр ангид. Тэгэл гэр бүлийн хайжуу 50 гарсаж тацч уушсан маш. Бүгдэн гайхаа. Тэг аим юу ч олоогүй шүү уушлаа. Тэгэл вэжсэн чинь аа заа заа гэж юм гээл тий. Тэр мэдхгүй тэр яасан юм бэ? Тэр аймарт сонир юм байна. Чимээгүй байдлыг хэвтий. Аа харин тэр юу хоёр дахь нь шүү дээ. Хоёр дахь нь болохоор сая 10 11 онд юм уу? 11 онд манай дэж бүүсэн. Сая гэж 9 жилийн өмнө. 9 жилийн өмнө. За сайхан биш юм уу? Биш биш. Биш юм байна. 9 жил. 9 жил юм аа. Тэгээд манай гэр бүл тийм хар буу байдیں۔ Тэгээд ер нь л амар хар гэсэн. Тэгээд зүгээр л ингээл яг хуу аа тэр буу дээр хоёр очсон. Аа гүн бай нэг юм байна уу? Тэгээд би тэр нөгөө бөөний ахын машин суугаад хамт гэрээс юм уу? Бөөний ахын машин. Гайер тнастай. Яа, манай Монгол хэлээр багш наа одоо сонсчих болно яа гэж юм аа. Яг тийм тийм машин суу явсан хгүй тэгсэн чинь л ингээл. Чиний авт хоёр хүн харагдчихсан, харагдчихсан. Аа тэгээд зөвхөн. Тэгээд гайхаад юу яасан гэсэн чинь л. Нэг эрэгтэй юм ихтэй хоёр байна. Хоёулаа чам яг дургуун муруу гэсэн чинь яг тухай яг тэр хоёр мессеж аав гэж юм гэж. Үгүй ээ. Аав биш. Тэ нөөри. Тэхи хоёр байсан. Манай X тухайн X тэгээд манай нэг тийм амир нэг тийм муу найз дэр нэг юм байсан юм аа. Яг муу найз байд штэ. Аа. Тэр баг сайн ажилласан. Тэр хүмүүс буруу гэдэг гоо. Зүгээр зүгээр хор заяа. Зүгээр хор тавтар. Нэр яг үнэндээ. Хүмүүс ч гоё найзлж болно штэ. Тэгэхгүй тэр нөхөр болохоор ингээд. Чи яа цаахгүй гэж мэдчихв. Яг хүнтэй өнгөрчихж байгаа юм шиг. Кин чиний сайн найз уу гэж нөгөө яхуу мессежээр баазд орж ирдэг. Тийм хүний найз гэхүү тийм штэ. Тэр хоёроос аахгүй. Тэгшнээ надаас өөр сайн найз байхгүй. Тэгснээл тэгээ анти баг тэгдэг байсан. Тэгснээл тэгээл чи өстө шүн их машин барьт юм байна мэн гэж буулж явах тоо. Тэгэл яг хоохон үнэл. Тэгтгэхгүй үнэл. Тэгснээл чи энэ маршлын замаар тэр угаасаа гүйдэлтэй зам чи тэрүүгээр явж байгаа сүнсээ алдсан байна мэн гэж. Тэгсэн чи ааха тэгэд би яг сүнс харчихсан аахгүй. Тэгё. Маг маршл зам дээр. Хүү яг ингээ ганцаараа явж явахт харсан бол өөр хэрэг. За. За за би хийм харчих. Өнгөрөөч ч болно. Тэгсэн чи ингээ хоёулаа явж явах чи бас харсан юм уу гэж шаардлаа. Тэгэл тэгэл амар би яа. Тэр ингээл юу хоёлаа харсан бач тараад ямар сүнс байсан юм. Имэгтэй. Даашинцтэй. Яг нэг яг булны ярсэн шиний ганц хоёр секунд л. Бараг ганц секунд ч юм уу. Хальт ингээл холин гэл асаж ултраачих юм аа. Тэгэл ингээл яагаад байгаа юм бол гэл. Чи юу яадас чинь хүн байх шиг юм гэл. Ингээл харс чи яг холин гэрэлн ганц харагдаад. Тэгэл тэгэл алга. Арцис та. Тэгэл ингээл хэсэг хоёлоо чимээ ууж явахгүй тэгснэ л. Сайн хүн байсан уу гэсэн чи бас авсан юм уу? Тэгэ шин удаа шүү. Яа. Чаана гэрч өнөөрөөж өсгөс тэ. Тэгээ хөргөж өгөхтэй аимц юм. Унтахт чи амжилт төсөй гэсэн. Гой хий чаа. Яа, тэгээ шүү шүү тэгээ унтах чадахгүй шинжэнгөө зөвөрл тоглолт авсан. Тэгээ.
Намаа тагсан болиа. Уу ам тийм миний сүнс ялсан байна. Яа тэгэхдээ би яг бөөнөрч жоох итгэсэн. Жоох итгэсэн. Гэтэ бас тэгэхгүй бас жоох хутлаач юм шиг тэгэхгүй бас. Тэр ям нэг шашин шүтдгөө. Аа за ер нь бол атеист гэхлээр бас жоох хутлаалч гээд байна. Ягаад тэгэхээр бас нэг жоох оо багаас оо гэр бүлийн нөлөө гэж байгаа шүү дээ. Ийм тэр нэг эмээ өвөө ээж аа бүгдээрээ л бас оо буддизм оо бас байдаг болохоор нэг баг зэргийн ихтгэл өнөмшил бол байга. Тэгтээ бол нэг тийм юу гэдэг нэг юм л болохгүй байла та очиж ном уншвал гэдэг чинь тийм бол байхгүй. Аа билээд одоо тогтсон шашинд бол үгүй. Христ мэрис шарын шашин одоо юм хиндуизм дөрөв үеч гэдэг тауизм аасан тэнд бол итгэдэггүй тэгтээ нэг сонин хүч байдгийг үл мэднэ. Тийм тийм. Ийм нэг ямар нэг юм юм тийм ингээд юу юм бэ? Ийм байд юм аа. Надад тэтэ яг одоо юу гэдэг нь буддизм гэдэг л ааш тийм. Буддизмын нэг амар тийм одоо далд хүч ч юм уу, бурхан зурхан энэ тэрэ гэхээсээ илүү. Надад яг тэр буддизмын яг юу нь амар таалагддаг. Одоо үндсэн сургаал гэх юм уу, номлол үзэл бодлоо. Тийм одоо философи гэх юм уу. Аха. Тэр чинь буддизм ч өөрөө нэг талын аа юу тийм чөлөөт шашин шүү дээ. Чи яг одоо зам мөр одоо юу гэдэг нь манай юуг дагаад ингээд энэ номлыг дагаад явсан ч болно. Чи өөр юм а сонгосон ч болно те. Чи өөрөө л мэд яг юу зүгж одж байгаагаар л яв. Гэтэнгүүд бусд шашин очин одоо жоохон амар тийм шууд тулгад нь шүү дээ. Чи одоо энэнд хитэхгүй бол чи баг тамийн тавааны шатна гэдэг юм те. Надаа тэр нь жоохон таалагддаг. Ялангуяа Христ. Тийм Христ. Тэгэлж бас ярьжлахгүй байна. Мэдхгүй гэхдээ. Яг нэг хүүхд байхад л нэг тийм А тийм. Ном явдаг. Гэтэ Гиллиганы аа тэгээч. Хотал зөөл зүрч өгөхөөс шүү. Тэгэхгүй яа тийм ээ. Яаш. Би бас жоохон яг чамтай адилхан. Гэтэ би ээж байгаа дэдэлдэг юм даа. Аа. Юу нь бол их хүн ч аим шүү. Шин сүүч аим. Аа тэгэч. Тийм л ах. Яг уу тэгэ. Би үл илүү амьдрлыг л гэж боддоо шүү. Яг нэг юм байгаа тэгэл. Нэ тэгэл. Нэг болох юм байгаад. Гэтэ надаа яг тэг санагдаад байгаа. Хүн яг нас яваад жоохон хөшиг ирэхэр жоохон итгэл үнэмшил арай л өчтэй болох юм санагдсан. Тэ. Яг өмнө нь одоо юу гэдэг нь 40-50 хүртлэе баруун нэгт итгэдэггүй. Аа хамаагүй дээ гэл явж идэгсэн хүмүүс яалч хүний 50-60 хүртэрэнгүүд нэг тэр жоохон сүсэг бишэл нь бол арай илүү өмнөхөөс илүү болд юм шиг санагдаад байгаа нь бол би наад гэж яг тийж утсан шүү дээ. Ингээд хүмүүс яагаад насаа ахих тусмаа ингээд шашинлаг болоод байна вэ гэхлээр тэр яг ингээд нийгмийнхэн байдал нь өөрт нь туршлага өгөөд тэгээд туршлага хуримтлуулсан юм чинь тэр юмдаа туушрах нь арай их болд нь шүү дээ. Миний бодлоор яг тэгж байгаа юм шиг санагдаад байна шүү дээ. Тэгээд ер нь бол за буцаад байгальтайгаа холбохгүй байх л да. Байгальд ингээд очиод яг өөртөө цаг гаргаад ингээд юм юм бодож үзэнгүү яг ингээ өөртөө ярьж байгаа шүү дээ тухайн үед хинч واخгүй тэгэл ингээл өөр мөртөө ярил үзэнгүүт тэгэл яалтчгүй л ингээл юм туршлага хөрөндлөөсөн юм л байгаа хөө одоо аялал цуваалга те одоо жишээл идэж уухтаа хүртэл туршлага хөрөндлөөд байдаг واخгүй миний одоо яг хэлэх гээд байгаа санаа маань одоо нас ах тусмаа улам туршлагатай итгэл үнэмшилтэй л болт юм юм шиг байна лээ гэдгийг л хэлэх гээд байна а тэр үнэн бах уу? Тийм. Би 3 жилийн өмнөхөө өөрийгөө бодонгууд бүр ингэ. Тэгээ гутмар санагдаж шүү дээ. Чи 3 жилийн дараах өөр одоогийн өөрийгөө бодвол ямар ах бол юу гэж? Бас яг л би ингэж бодсон цаа. Яг л насан дээрээ л бас ч гэж нэг хөшрөөгүүд дээрээ л юмнуудаа ойлгож эхэлчтэй л гэж. Туулах хэвээр туулаад явж байна да. Тэгээ зүү зам руугаа орсон бо өөрийгөө л ямар мах өөр өөрөөр баг. Чи наад өгөөрэ өөрийгөө хөгийн авшивсэн гэдэг хэлжлээ. Аа тэгж ээ байсан чи. Шоо би салиорд байсан шүү дээ. Бүр ингэ сүрдүүлж мөрдүүлхээс сүрдүүлж мөрдүүлэхээр зур наад захил асуу. Би нүрэ үнэхээр мамар хөтсөн. Наа яах вэ? Тэгэл хүний л амьдрал. Тийм 23 таад шүү дээ. Одоо тэгэл өнгөрч юм чи. Ань өнгөрчөө харин баг тийм болсонд нь амар талархч л байна л да. Мамаа нэг бүр арихч ах амар хэлсэн шүү дээ. Ингээд сохтуу зөө би ингээд гадаа тамхи татаа гэж сохгүй. Син чи хурж ирсэн ахын дүвнийг тамхилчих гэдэг ах нар байдаг шүү дээ. Тэгээд хурж ирсэн
намаг ингэж там би ингээ тамхи өгөөд ингэ тамхиа татал тоохгүй нэг жоохон тоохгүй нь бол цогсож явах. Тэгсэн чи ахын дүү гэдэг нь тэгэл наа ахаа гэдэг ингэ жоохон хэгжүрэх маягт ингэ арсан чи ахын дүү өнгөрсөндөө биш ирээдүйдөө биш одоо та амьдэр чамд яг ингэж хэлмээр санагчлаа гэсэн явуулдаг. Эмэр хилдэш. Тэгээ яг хөө тэг хинээс хиний амнаас гарч байгаа юм гэж тооцохгүй бол хэцүү үйл юм. Тийм яг үгүй надаа яг тэр үг амар хүсээх. Зүгээр нэг ах хөрчсөн яагаан ингэж хилж юм болоо гэж бодож одоо би бүр яг одоо тийм архинд орцсон хүмүүсийн амьдралаас айгуу тийм хэцүү тий. Чи одоо юу гэдэг хичнээн ухаарсан байлаа гэхэд ухаарсан гэсэн чи аль хэдийн мангар гүн гүн дундсан. Яагаад ч боцч тэрнээсээ гарах боломжгүй ч юм уу? Би баага ойлгодсон шүү дээ. Яагаад гэж мэдэх үү? Би өөрөө архичин болох юм билий. Хэрвээ би одооноос би ингээд зарим нэг юмудаа засч эхлэхгүй бол би яг өөрийгөө бүр яг харсан. Би яагаад уудгаш мэднэ. Би яг нэг бод байдлаас зүхтэх гэж удаах байхгүй. Тэгвэл миний бодлоо архичин хүмүүс яг тэрэл баг. Бод байдлаас зүхцаар байгаад нэг амьдрал нь урцсан. Тэг яг одоо боломжгүй болсон ч байж магадгүй. Амьдрал яг зөв голын болсон юм шиг. Тэгэнгүүт тэгээ би ч сая 2-7 хоног баг өдр болгоо ууж үзлээ шүү. Тэгэл уугаал сүүл рүүгээ бүр ингээм амдрал утахгүй болж молч эхлэв. Тэгэнгүүт дахиж уумаа санагдаал идэм бил. Тэгэл ингээл асуулууд наваар л идэг. Тэнтэйг нүүр толохгүй. Өөртөө нүүр толохгүй. Тэгэл зохцаар агаал нэм ицэн чинь оо 40 нас урц бүр айн байхын турц. Тим амдрал дээр туршлага биш. Жишээ болох хүмүүс ч байна. Тэг би өөрийгөө яг архичин болохыг мэдсэн байхгүй. Би юу нэг яг аа би юу нэг юмд аймаа. Чи одоо яг одоо яг тэрээ гадарч туулж байгаа л хэрэгтэй. Тийм. Тэгэхгүй л тэгээ чи асуусан шүү дээ 3 жилийн дараах билгийг одоо ингэ тээ өөрөө юу гэж бодох вэ? Тийм. Би тэгээ одоо засч эхлэхгүй 3 жилийн дараа яг хэвээрээ улам уудаг муудаг. Бүр ингэ тээ бүр ингэ жоох мух болсон байвал аймаа гомдмоор шүү. Чиний бас чам нөлөөлөх хүмүүс гэж болоо. Тэд дэр бас их чухал үүрэгтэй баг. Гүй. Аа. Тийм. Ха? Яг уу юу за миний хувьд бол хүмүүс бол нөлөөлж болно. Гэхдээ эцсийн эцэст бол ямар ч хүн хажууд чи байсан ч гэсэн чи үргэлжийн сонголттой байдаг л байна. Өөрөө юу гэхээр сонгодог тийм. Тийм чи үгүй гэж хэлэх сонголт байнга байдаг. Байхгүй байлаа ч гэсэн ч байна. Хүчээр байлгаж болно. Муудалцсан ч хамаагүй, зодтолцсон ч хамаагүй. Яг нэг юм одоо нэг ямар нуруу гэлээ. Ноён нуруутай яг үгүй байх хэрэгтэй юм билий. Тэгэхгүй би ноён нуруугүй байсан юм билий. Зүгээр ноён нурууг хөлчихөлчихөр ааш. За яг тийм чи надаас асуусан шүү дээ. Тийм ээ. Юу гэж асуулаа? Юу асуучлаа? Харин тийм. Би чиний ярианд хит орчихлоо. Харин би бас өөр хэрэг гараа бүрийг асуулт марцсан. Тэгвэл би бас тоо ерөөс эргүүлж асуумаа санагдсан юм. За юу гэж асуучсан? Сая юу гэлээ? Аа нөгөө антинт нөгөө хажууд байгаа хүмүүс хэн нөлөөлдөг вэ гэсэн шүү дээ. Аа тийм. Чиний за асуусан хүний үед нөлөөл хүмүүсийн нөлөөл мэдээж байна л да. Тодорхой юм жаа. Тодорхой хэмжээнд шүрн бол бас дамгаа хэмжээ. Азаа. Яа гэвэл хүн хүнээ л идэх хэрэг. Аа. Гэтэл миний бодлоор хүн хүнээ л идэх юм бэл. Гэн юм юу гэж. Хүн хүнээ одоо юу гэж тайлбарлах. Одоо юу хинчээ. Аав ээжийн хайр, амрах сабдынгийн хайр гэдэг шиг л хүн хүнээ л гэдэг. Одоо ойлгож байна уу? Ойлгохгүй юм. Анд ойлгосноо? Би ер нь баг зэрэг ойлгож байна. Хүн тэгэл одоо юу гэдэг яач буц яач үргэ хатуу гэж утсан. Одоо нийгмийн л юм байхгүй. Аа яг. Яг чи тэгэл хичнээн одоо чанга залуу байсан ч гэсэн ганцаараа бүгдийг хийж чадахгүй шүү дээ. Аа яг. Одоо ингэж байгаа юм те хичнээн одоо сүргийн амт нь сүргээр амьдрдаг амтд угаасаа байгаль цаанаас те. Тэгээ тэрнийхээ эсрэг ганцаараа явч чадахгүй л гэж байгаа юм шүү дээ. Яг үгүй л одоо чи хүссэн хүсээгүй чиний эргэн тойронд байгаа зүйл чинь чамд одоо чи хичнээн хаал тавьсан ч гэсэн ямар нэгэн байдлаар нөлөөлнө л дээ. Тийм тийм нөлөөл. Одоо жишээлбэл чи эхнэртэй болоо гэвэл чи эхнэрийнхээ төлөө ямарваа нэг юмсыг хийш дээ. Тэгэхээр нөлөөлөл. А тэгээ чи хайр гэсэн юм уу? Тийм. Аа хүн хүнээл гэдэг үгний ч утгыг одоо ингэж. Аа тэгэл хайр юм биш үү? Тийм. Бүр яг үнэхээр яг. Бүр яг ингэж хэлээ. Тэгэхээр чи сэтгэлээс хайр юм биш үү? Окей, чи яг тэгэж хэлвэл яг зүг юм байна уу? Одоо жишээ нь миний амьдрал яг. Үгүй биш ээ. Бас хайр гэхэлээр бас байж харин үгүй байж яг ингэ миний ойлсон шүү дээ ингэж. Иргэн тойронд байгаа миний хайрладаг хүмүүсийн үгийг үлдэн байх сонсох байхгүй юу?
Биш ээ. Чи бүр шал. Тэгээд үгүй тэнгүүд чи ингээд нөлөө өгсөн шүү дээ. Миний хайртай хүмүүс бол надд бол үнэхээр нөлөөлөх байхгүй. Аха. Би үг нь бол ингээд шууд хамгийн түрүүнд сонсоод бодож үзье. Гэтэ чи аамар би нөлөөнд нь орж ийна гэсэн үг шүү дээ. Бодож үзье тэгээ авахын авах хайх нь хаяад. Гэтэ голцоо аамар их юм дандаа авдаг л та. Би их зүүн хүмүүстэй сонгодог. Баяр үү. Тэгээ оо баярлаа. Би зүүн хүмүүстэй сонгодог тийм. Би угаасаа Монгол шилдэг хүн. Аа тэгээс тэгэл аамар. Энэ бол билег бай. Энэ бол бид бол I stop. За за. Тэгээ тэгээ буцаа яриллаа. За юу ярьж ийла мартуулчих. Тэгээ ари тийм бай. Яна би баг ингээд тах юм бол өөстэй хамаа яриа алах нэ. Бурхан минь. Гэхдээ тийм ээ тийм нэг хайртай хүмүүсийнхээ нөлөө нэмэр орсон. Аа тийм тийм. Та нар яг одоо яаж явж байгаа цай ямар транзишнер энэ нэрээр орсон? Мэдгүй. Мэдгүй. Тэгэхээр ингээд хөдөөний аялал явж байгаа заяа. Аяллаасаа хөдөө явсан гэж заяа. Хөдөөний төвх ярьж байгаа заяа. Хөдөө төвх ярьж байгаа хөдөө байдаг тийм ёс заншил аимшиг юм аа. Аимшиг гэдэг бөө болгонтой бөөнөөсөө шашин болгонтой шашнаас тийм амьдралыг үзэх үзэл философи болоод тэгэл яг хүний юм. Шашнаас тэг би нэг амар амьдрал аа арх мэр арихчаах чамд нөгөө татчих шиг байсан тий амд юм байт. Би боруу юм ярьчих л тээ. Аа гоо саньих чи тэгэл аялал байгаас тээ. Гэхдээ чи бол яг хуу тэгэл буруу зүг үсэн байхгүй шүү дээ. Байхгүй. Тийм ээ. Аялал гэдэг чинь амьдрал юм шүү. Аа тийм шүү дээ. Энэ бол амьдрал. Гэтэл яг гоо би энэ подкаст яг тэгж амар бас бодож эхэлж байгаа байхгүй юу? Ингээд юу ч нуухгүй зүгээр илэн талангу ингээд подкастн дээр алдвал алдна л гэж уусаал уусаал цацсан цацна. Илэн талангу юу? Илэн талангу. Талангу. Алдаануудаа ч харуулна те, онсын юмудаа ч харуулна. Тэгэл би бүр одоо яг эхний хэдэн дугаар дээр ч гэсэн ингээд би бүх юмаа яриад яваад байгаа. Эхний дугаар байна, бид нар ингэж чинь барьж чинь баг баг гэл. Гэтэ яг би подкаст гэхлээр яах вэ та гэж жоохон сандралтай орж ирсэн. Тэгсэн чинь хөөрхөн амгалаад. Аа ярьж байна. Би чамд санаа зовоогүй. Тэгээ. Билгээ болгоол. Хамаа зөндөө мэрнөө. Заач яста ихэм ярьна л гэсэн. Үнэн л ус. Миний юмс тэгэл хүн хүн таслаад ороод ирдэ шүү. Хүний яриа дуусахгүй гэсэн чинь ингээд шууд өөр сэрсэн. Чим үе үе бол. Хадис уучих. За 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 тэр яах. За за би тоороос ганц юм өсөө. За. Ингээд гоё аялаарэ. Харин тийм ээ. Тэгээ зүгээр яг гайлаа те. Миний одоо миний авдаг филинг өөр, тоорын авах филинг өсөр. Аялах таалагдахгүй ч гэж болно шүү, тийм үстэ. Тэнгүүд яг тэр аяллаасаа яг өөртөө наах юмудаа л наагар. Тийм ээ. Тэгээ яг гоё юм алс. Ялангуяа аялал гэдэг зүйл өөрөө алсын хараа гэдэг юм хүнд амар өгд юм биш үү? Би яг чиний тэр яриад байгаа өөр өөртөө л амар ярмаар. Тийм өөр өөртөө. Тэгэхгүй бол би амар ингээ хүнээс хамааралтай болчиход байгаа хэрэг одоо бол. Аа. Заавал нэг хүнтэй байж би юм аа гэдэг тийм. Тийм бас. Төнгүүд би ингээ тий өөр өөртөө өөр өөрийг. Гэтэ би бас түрүүжил арангал уу явахдаа нэг хостой явцсан байхгүй. Гурлаа юу? Тийм гурлаа. Чи гурдагч нь одоо. Тэгээ би машина барь явсан. Аа за. Тэгээд ингээ явсан чи аа надад бүр амар таалагдсан хостой явах. Тийм үү. Тийм. Яагаад вэ гэхлээр ерөөсөө миний цаг надад амар их гараад байсан. Тэр хоёрыг ингээл юм нийлгүүлээл явуул чин. Яа халуун аршаанд орно уу, архиа өнө үү, тэ? Тэр надад хамаагүй өгөхгүй. Би яг өөрийнхөө юмнуудыг ганцаараа юм шиг. Тэнгүүд ингээд хань байвал байна. Тэгээд ярилцах хүмүүс байна уу байна. Гэхдээ миний цаг надад амар их болчихсон. Тих тих яг түрүү жилийн тэр аялал бас миний бас нэг том аяллуудын нэг байсан. Яг Арангай бүр тэр Арангай минь тэр чигээр дуусгасан байхгүй. Тийм үү. Бүр ингээд болон дохоо бүр. Аа. Хэдэн хоног явсан бэ? Нэг 7, 8 хоног явсан юм уу? Ер нь бол гэхдээ аялалд бол нэг тийж хугацаа төлөвлөлөд бол димэл юм байна. Тэгэл өөрийнхөө төсвийг харж байгаа. Гэхдээ одоо яг мань одоо битэдийн хувьд бол хугацаа төлөвлөсөөр аргагүй шүү. Тийм ээ тийм. Эдэр чинь одоо ажил гэдэг нэг тийм нэг зуныхаа амлалтаар л болж байгаа шүү. Тийм мань ч гэсэн тийж байна. Тийм төлөвлөсөөр аргагүй л болчихно л та. Ер ажилгүй л бол. Ажил мөнхтө баян одоо нөгөө нэг 1000 гаруй километр явж байгаа бол 7 хоног явах хэрэгтэй. Тэрнээс бол нэг 500 орчим километр явж байгаа бол нэг 5 хоног л бүр хангалттай. 5 ан тий өөд. Очих гэж за нэг нэг хоног. За бүр замдаа ингэж тухтай амраа явлаа нэг хоног тий. Тэнгүүтээ очиод тэр чи яг нэг газар ингэж 3 муу анчлаач чи хүн. Яаш тийм ээ. Тэг яаж чад нь тэгээд
одооний ялангуяа хүмүүсийн хувьд болонгот яг буц цаашдаа айгүй хамааралтай болсон. Тэгэхээр ингээ яг дан байгаль ингээ хөлгөө суугаад өвлөлтөрч бүр амар үүд чинь. Тэгэл яалчуу тэгэл би болонгот яг нэг цэнхрийн халаа яшаанд очих нэг хоёр аа нэг хевтида гэсэн бодолтой л явсан. Яг анх гарахтаа хатас гарахтаа тэгсэн чинь За угаасаа замаараа өгийн нуур үсэх юм байна гэж ихлээл. Тэгэл нэг нэг оноо л явцсан. Ингээд тойрол. Тэгэж явах гэдэг. Аа, тийм биш те. Нэг газар нэг хончоол тэгэл багаш нь өөр газар очил. Тинчээ нөө хончоол юм уу? Зичээл тэгэл хоноол. Тийм байна. Тэгэл юм биш. Тэхний газар өтөх удаан байчвал тэгэл шууд хот ормоор санагдаж. За яг үнэхээр судалгаа хийж явж байгаа хүмүүс бол тэгж. А за тийм ажилтнаас маш. Би үед те яг бас сүүл нэг юм усны шуудыг авах гад явсан л да. Ойрхон сонгины амталлаа. Тэгсэн чинь ингээд үүрийн 6 цагт эндээс гарч байгаа хөөхгүй. Тэнгүүд өглөө эрт усны шууд авахд нөгөө нэг уур савс түгнэ. Маа багш тэгж байгаа хөөхгүй. Одоо багш л гэж яриад. Уур савс түгнэ. Тий, одоо нөгөө агарын им зураг авахд нөлөөлөх хүчин зүйлс. Тэдэр байдгүй. Тэнгүүд ингээд би одоо тэр усны шууд авсан. Би тэр өдөр 16 7-нд нэр төрлийн усны шуу харсан зэрэг. Тэгээд би 7 8-ыг болгож чадсан. Яг л миний техник хүрэхгүй байгаа юм даа. Тэгээд тэр өдрийн усны шууд бүгд аймаг гой тат өнгөтэй гарсан. Яг үе ихлээр яг л өглөө очих юм даа. Тэгээд яаж яахт нь одоо яг нөөний шуунуудын үржлийн үе. Яг би биндээ таалагдханд бол тамаг байдгаар голцсон байдаг үе юм аа. А тийм үү. Тийм. Бүр ингээд аймаг ганган. Өнгө мөнгө мангар тод. Одоо жишээлбэл ногоон толгойд нуусгээд дэлхийд баг улаан юм дөрж байгаа шүү. Монголд энэ сонгон дээр ирж бууж байгаа байхгүй юу? Тийм үү. Тийм амар сонир. Тэг ингээд төрөө жил болонгууд 6 хос 12 ширхэг ирсэн гэж байна. Энэ жил болонгууд 3 хос ирсэн. Тэг ингээд жил болгоно л багасаад байгаа. Тэгээд тэрний зургийг дарсан. Гэхдээ дурмаан хүрээгүй жоохон жижиг гэнэ л гарсан. Гэхдээ яг бод. Гэхдээ миний дотоод одоо толгойн дотор бол тэр шүү томоороо тодоороо байгаа л да. Гэхдээ яг ингээл амар кафтай бүр ингээд өөрөөсөө мэдэрч болох бүх юмнуудыг мэдэрч авдаг шүү дээ. Би одоо жишээлбэл зураг авахтаа. Аа. Шууны зураг авахтаа бүр ингээд жоохон хөвгдөж чинь нэг ингээл модон чихэр юм ихэр ингээд бэлгэлжүүл ингээл амар баялал хөөрөлгүүдэд шүү дээ. Одоо л яг тийм шүү дээ. Нэг шувуу ингээл харчвал за энэ ямар шувуу гэж ингээл араас нь хөөгөл. Гой зураг даа гарчвал бүр баярлалаа. Үу гой зураг гарчвал чи тэр өдрөө баг унтахгүй шоу. Комос жоо хайлтэл яа. Тэмдэглэ. Үгүй би яг одоо л яг тэгдэг болчихсон. Нэг гой зураг гарчвал зүгээр шууд л өөрийнхөө инстаграм утсан. Биш чи тэгвэл танихгүй хүмүүстэй тэтгсэн мөрчлөө амар зураг авдаг хүмүүстэй хамт иш тийшээ ажиллаж байгаа бол явах юм байна те. Одоо өө бас тэр чинь хамаагүй л явах. Бас хамаагүй л явахгүй бах те. Одоо манай ээжийн хуч одоо хуч ажиллах юм уу да. Нэг тийм залуу байсан юм аа 30-ийд те. Тэгээ амар шууны зураг авдаг. Тэгээ Япон ойлтой байхгүй. Тэгээ яаж байгаа чим бүмэд нөгөө жуулчтай явж байгаа нэг япон өвөтэй танилцаад өвөтх нь өөрөө бас аим зураг авдаг. Ялангуяа шууны. Тэгээд одоо нилийн баян нэг тийм япон өвөс гэсэн. Тэгээд ингээд монголын шуунуудыг авмаар байна надад. Хилтэй жолооч хэрэгтэй гэсэн. Яг мань хүмүүс таарад бас шууны зураг авдаг бас таарад. Тэгээд ингээд хий удаа явсан гэлээ тэ 7 хоногчлуу. За 7 биш хаа. Нилийн хол ингээд баг л худалч нь баг Монголыг тойрсгсэн. 7 хоногт л тойрхгүй. Ань тийм нилийн удаа явсан баха тийм. Тэгтээ аймаг гой зурнууд аваад тэр нөгөө өвөн бэр аймаг баярлаад баг 30 20 сая 20-30 сая дуран линз минз камер одоо зөв бэлгэлсэн гэсэн шүү. Аа. Манайд тийм чуучдын ганц гоё юм нь одоо бас аварга тийм. Ингээд чи бүр ингээд хандлаа зураг авна штэ. Тэгвэл зүгээр шүү тэр техник чамд хэрэггүй маяг дараагийнхан өв залхамжлуулж бэлгэлдэг юм байна. Ань тийм байлээ. Тэр хөрхийн өвөө нь амар настай. Угаас нь цагны ирсэн юм мэдрээ. Заа заа угаас энэ бас наа чи аим сонирхолтой биш тийм амар хоббитой хүн байна. Одоо ань яг за бид хоёрс дараагийн үчир шууд энэ сэдвүүд шууд таагаад нэг юм асууж цаа. Та хоёрын одоо ийм амар үнэтэй хобби чи юу вэ? Үнэтэй? Тийм. Одоо яг л миний шууны зураг авна гэж ярьж байгаа шиг хамгийн үнэтэй хобби. Үнэтэй хобби. Яг одоогор бол яг энэ подкаст би яг гэж хэлчихсэн. Яа, үнэтэй биш. Яг яг ихэндээ л жоо. Яг энэ чинь бас нөгөө өөрөө цаг зарцуулж байгаа гэдэг утгаараа. Яг үнэтэй гэхээсээ илүү одоо жоохон
Нилийн сонирхож байгаа болохоо би бол яг энэ л аваад байна. Тийм, ер нь би асуултаа буруу асуучих. Тийм. Тийм байна. Ер нь бол тийм шүү. Яг хөө миний хувьд бол миний бэлтгэл байна да. Гэтэ би нөгөө нэг би нөгөө вир тийм жүжигцээ би вирусээс болоод жоох яв. Жоохоос жоох ингээд зайлсхий гэдэг байна. Тоо нэр их хэр спортлог хүмүүс юм. Би бол гайгүй спортлог байх гэж хичээдэг. Тэгээ яг хөө зөв байсан л гэж шүү. Байсан. Билгээ билгээч мэднэ л дээ жид бүх зодоо хоёрыг хослуулдаг хүн. Би сая үүлвэл би үүл аймар спортлог байсан шүү. Идэр ёсоор зүгээр л үүрийн 5-6 сэрэл гараад гүүж мөгөл. Идэр ёсоор ч тасах гурч мөрч. Ямар ч асуудал. Тэгэл ингээд нэг уналттай л яваад байна л та. Тэгээд би яг зүгээр болоод байлчаа. Яг зүгээр вирус нөлөө их байл та. Миний яг бас энэ их айлдаг болох шалтгаан миний бас нэг спорт албад шүү дээ. Сноуборд. Аа чи сноубордер болоод таа, тийм. Гүр үнэхээр хоббитэй бас. Чи хаанаас хаанаас болгодог нэр вэ? Тэгээ тэгэл уул level болох чин да. Тийм үү? Голгодог хүмүүс чи амар юм бэлээ. Тэгээ гоё шүү дээ. Бүр тэр мэдрэмж нь бүр толцсон мэдрэмж гэдэг шүү дээ. Би цанаар болгодог л та. Тэгтээ Sky Resort-тол. Sky Resort чин тэгээд яг Монгол тийм. Тол ганц байгаа шүү дээ. Гэхдээ ер нь бол гэхдээ хүмүүс зөвлөхөд те ер нь бол өөрийн гэсэн тоногтой олчоод зүгээр тэгшин гоё уулнаас бол илүү их юм сурах. Гэхдээ бас жоохон аюултайх те. Тийм аюулт. Аюулт шүү дээ. Би яг анх тэр цанаар голчаа мөрөө гэртийг гэдэг одоо ч зүгээр. Би сноуборд онд сурах гэж нэг 2 жил бол тасралтгүй. 2 жил. Тэгээ яг өөрийнхөө хүснээр явахын тулд шүү дээ. Тийм. 2 жил бол скерстос ресортоо салаагүй. Тэгээд нэг удаа гараа уусан байдیں۔ Яа. Тэгээд жижиг гинтлүүд бол зөндөө ингээд бүхс мөксөр унаа тий ингээд бүхснэрээ цууж чадахгүй болтдаг. Тийм тохиолдолд бол зөндөө л доо. Тэгэл юмний тэгэл тууштай байдал эцсийн үд жижиг санаа амард шүү дээ. Амар сайжрах байх тий. Гэхдээ мага найз миний нэг хоёр найз байгаа тэргил темка гэд. Тэр хоёр надад яг гэснээр бор зааж өгсөн. Тэгээд тэр хоёр тэгвэл нийлэл тэгэл уулаад тэмж өгчтэй. Уулаадаар тэгтээ баг шууны зураг авахдаг чи баг спорт юм биш үү? Араас нь гүүгээл гүүгээл тэ. Тийм тийм. Шууч ингл нэг баринд авахгүй юм ингл хурдан тийш. Богод уул руу гүсэн. Байдчих гал. Бүүр юм огцон бондол би гүйлсэн шүү дээ. Тийм. Тийм. Тэгээ араас нь гүүгээд хөө. Яа. Гүүгээд гүцгүү цай. Тэг ингээд дурангаараа ингээд шагаагаад ингээд доотлаарахгүй гэж бас бүр. Ингээд. Тэг мунул яах вэ? Одоо яг би нэг ийм шууны л зураг авчмаар байна гэсэн тийм шуу байна уу? Тэр шууг л би яг авмаар. Аа, за энэ улаан хошууд дэглий зураг авмаар. Тэр болон аа, нөө за би ингээд яг мөс рүү ингээд нэг зоогдж байгаа нэг тийм зураг гэдэг чи тэр шуу мөн өгш. Биш биш. Тэр чинь юу? Ер нь бол Орос, Монгол, Америк гэрийн шүү дээ. Тойрч өвлж байгаа гэдэг. Өвлж байгаа нь одоо зоншлоо гэдэг шүү байхгүй. Тэгээ Монголд ирэхдээ өмнө говь аймагт ирдээ. Тэр тэгтэй бүр мангар авар шүү. Тэр тэгэд бас цагаан өвөл өвлийн өвөл. Тэр бас их. Тэгээ би оо гурван шүү байдаг юм надаа. Яг мөрөдлийн тэр өвөл дэглий одоо тэгэд хун байсан. Би хунгийн зургаа авч чадсан. Тэ хосунгийн бүжиг хийж байгаа юм бүр авсан. О тийм үү. Хосунгийн бүжиг надаа яг ямар ах вэ? Ингээл гой ингээл дивэ эрэхтэн бол ингээл амар дивэл амар див чавал тэгэл усны үр зүг гүучт юм бэл. А тийм үү. Тий. Зургийг харуулна за. Дуусчихна. Тэгэд тэр хон шууг яагаад авах болсон бэ гэхлээ. Манай ээж хон шуу амар дуртай. Тэгээ би ээжтэй зориулж авсан. Найс. Чи тэт ээжтэй бэлгэлсэн зургийг юм. Бэлгэлсэн. Маа ээж одоо намайг дээрээ сарч байгаа. Аа. Энтэй билгэсэн билгэсэн надаа бүр их тааламжтай бүр ингэ би бүр баярлсан шít барыг өөх гээд нөөний жаргал сайхан гээд багштай зүг явсан аахгүй тэр тэгсэн чинь жаргал сайхан ах ингээд хоёр нугс сексиж байгааг бичлэг хийж авсан байх шít тэ бүр галц тэрийг надаа үзүүлээ тара энийг хараа энэ хоёрыг гэдэг тэгэд бас жагаан ах чин болонгууд одоо өөрөө 52 оных жил милэн хүн бас насны хэмжээ гэдэг л да. Тийм тэгээд юу? Оо энэ хаана вэ? Сонгон дээр. Би чи би чам бүр гүйж байгааг ин харуул. Ингээд энэ нис чи. Оо би бүр амдаар ч харж байгаагүй шүү дээ. Энд дээрээ ч харж байгаагүй шүү дээ. Ингэр болоо өвчл. Энэ тэгтээ. Гоё юм байна аа.
Төөрхөн Instagram-д оруулж байгаа сте. Оруулж байгаа шүү дээ. Манай нэг гүүжээ зургийг үзлээ зэ. Энэ гэхдээ усны шоу одоо тайган шоу хоёр авна гэдэг чинь бас асар том ялгаа юм лээ. Усны шоу авах ч байгаа хүмүүс те өглөө заавал ихт очих хэрэгтэй. Тэгэхгүй бол усны уур өдөргөж аюултай нөгөө нэг камер цогтөг юм байдаг. Цан цогтөг юм. Тийм цан цохон тэгэнгүүт ингээ ууртай харагдхаа болно. За энэ нөгөө бүжгийн юм юм да. За цэцэн. Ингээч энэ эрэхтэй нөхгүй. Тэгээ араас нь ингээч амар гоё хоолой дуу гаргаад ингээ хөөж байгаа. Тэгээ одоо энэ шууны хоовьд л ерөөсөө одоо бүжиг романтик жийл гэсэн үг үү? Үгүй эмгтэйгээ найрч юм. Тэ эй аялаа нэг уулзаат ээ да. Бид хүүхд тойл хүүхд. Одоо нөгөө нэг богд уулын төд тавсан залгаж байгаа юм шүү дээ. Яа. Залуу. За. Чи ямар шоу илээ? Их хөх бох гэдэг шүү. Айгу жоохон болчм шиг гэдэгтэй том шүү байна те. Тий. Үгүй том биш энэ 15 см ийм юм. Оо тийм үү? Тий. Энд яг болчмроос нада болчмор сарагдаад байлаа. Энэ ингээ доотл нь ингээ шаар, дээдл нь шаар, ингээ сүүл мүлний. Тийм ээ. Манай болчмор өөр юм царай мот шүү дээ. Борл юм. Тийм. Тэгэл энэ тэгэл ингээл явж байгаа юу нэг амтны зураг авах их дуртай. Бор нуугс үеж болж юм. Ангир шүү байна. Тэгэл. Яг зэрлэг амтны зураг авах гэдэг бол миний бодлоор яг тэр чигтээ төвчээр юм шиг урлаг хөө. Тэр сүүл нөгөө нэтлэгсэн чи овер планет утсан уу? Үзэгүй. Одоо энэ тэр чи үзэх гээд байгаа орой. Овер планет дээр одоо нөгөө нэг юу ингээд Сибирийн ийм амар зөвхөн байдаг бар байт юм байна л да. Аа тийм. Одоо ерөөсөө одоо дэлхий дээр хитгэн зөв үлдсэн байдаг. Тэгсэн чи яг тэр одоо баримтат кино хийж байгаа багийнх нь тэр барын зургийг авна гээд тэнцэн нэг жижигхэн кабин шиг юм ингээд бүр айн гол тавиа тэнцэн өөрсдөө амдирж байгаа байхгүй. Тэгээ 6 сар амдирж байгаа. Эхний үг тэгээд ойдоо энэ тэнд ингээд баахан камер 3 4 сар бүр ямар ч барын бүр мөрч байхгүй, сурагч байхгүй. Тэгсэн мөртлөө ингээд төвчээрт суугаал хүлээгээл. Тэгээ бүр хамгийн сүүлд баг 5 6 сар болсон юм бүр нэг амар хацтай бүр яг авсан байд ш тэр зургийн. Гэхдээ чам уйлч молоод байдаг аа. Юу? Зураг авсан хүмүүсд нь үгүй эгөө уйлач хүлдэ тэгэл бүр амар баярлал. Тэр Сибирийн бар чин нөөник сайн нэг гал гарсан Сибир. Тэрний сулж одоо ийм миний сонссноор зэрэг зүгээр энэ миний 100-аа сонсож байгаа штэ. Ийм 60 тоо толгой гэсэн гинэ. Нэг Сибиртэй. Тэгээ ингээ бүү чип мэптэй. Нөгөө тэр чигээсээ мөхч байгаа нь аюултай гэж чип сулгаж штэ. Тэгээ ингээ Сибирийн гал болсон гинэ. Тэгсэн чинь тэр 60 тоо толгойны 80 өн өгсөн. Тэгээ одоо нэг миний тэгээ зүгээр нэг хүмүүсийн ярианаас сонсож байгаа. Энэ гэхдээ үнэн биш ч байж магадгүй байхгүй. Тэгээ одоо ингээд сонсонгууд буцаад үржиж эхэлж байгаа л гэж байна лээ. Гэхдээ яг яаж байгаа нь бол судлаачид л мэдэх. Тэгээ гоё амт юм байлээ. Яг зүрхлэг юус тэг. Яг ингээд нэг модон дээр камер зооцсон байсан тэд нар. Тэгээ яг ингээд камерных нь урд уран ингээд удаан алхаж байгаа яг бичлэг нь гардаг байхгүй. Оо тэгсэн ч бас л гоё харагддаг. Тэр их бас. Төөр амт дээр харж байгаа хамгийн том амт юусэн бэ? А том хөхтөн махчин заан л энэ да. Аха. Тэ. Миний хувьд л ховор энтээс. Заан ч мөр ховор биш. За ховор гэвэл ховор гэхээр яг орчихгүй байна. Аха. Ер нь бол заан л. Заан л тий. Билэг Сибирь авчарк юм. Аа, ань тий. Авчарк ч юм. Сибирийн авчарк гэдэг. Амар том юм. Тий, тэнэг том. Бараг юм метр 60 мартай байдаг гэсэн үг. Босхоор хоёр үл дээрээ зогсохоор хийдэлээ. Метр тийм л баг. Гэхдээ тэр нь зүгээр гүлэг байх таа шүү дээ. Гүлэг байх таа л ингээл амар юм сагсгар амар юм. Чи хаана хэлсэн? Нохоо ч гэсэн амт юм да тий. Камерыг амт гэж бодсонгүй сайн юу яриад байгаа гэж бодлоо шүү дээ. Чи үгүй шүү дээ. Камерыг лагер дээр. А камера тийм юу таа. Би авчихлаа шүү дээ. Одоо байна уу? Байгаад үз. Марош явж өчөхөө. Аа зургийн дараа. Аа театр. Би бүр аим таа. Өөр миний амт харж байгаа. Миний хамгийн том харж байгаа амт тэр бор баваа. Тэгээд хандгаа. Хандгаас нь сүрлэг амт. Хандгаа ч бүр амар том юм биш. Зүгээр ивгэн л гэхэд зүгээр одоо энэ хоёр юм. Ийм нэг 2 метр. Бараг метр гаруй. Тэгээд 2 метр биш. Тэгээд 2 метр биш. Метр гаруй. Метр гаруй. Бүр ийм том. Тэгээд ингээд өндөр мөндрөө амар юм. Чам чам шиг өндөр. Аа тэгж. Амар гэсэн. Хамгийн сүүлд. Гэхдээ би бас тэрийг бүр ингэ дурангаар л харсан л да. Хоёр нүдний дурангаа холоос. Яг ингээд тайгад би нэг яасан сайн нэг төгтөн нар харсан уу? Хөвсгөлийн тайгад 10 үе тонсон. Төөрөөд.
Жог хүүхдүү. Тийм. Тэр хүүхдээ нэг ярилцсан өсчихсэн чинь ингээд өглөө ингээс ирсэн чинь ингээд хандгаа ингээд яг ингээд усууж байгааг нарсан гэсэн. Амар том сөрөглөг амт байсан л. Тэрнээс хандгаа гэхдээ галзуурх хэлээр юу ч хамаагүй алчсан гэсэн. Өргөл өргөл галзуу хандгаа гэж амар юм бий тийм ээ. Ороон орсон хандгааны юу ууж болохгүй болохгүй гэж тэгтэн л. Та хандгааны юу сүү биш юу л нөө амнаас нь сахарж байгаа цагаан хөөс юм. Тэр ууд юм тий. Тэг тэг галзуурчдаг гэсэн шүү дээ. Тэгээ санамсргүй зүгээр нөгөө нэг тайгад байдаг хүмүүс нөө мөөг зөөг ургамал дээр унцдаг. Тэгээ тэрийн хоолнд байж байгаа. Наач нөгөө ань тий. Наач нөгөө бодит түүх мөх зөндөө байдаг шүү. Нөгөө юу л байна л та. Монголоор юу гэх юм галзуурлт гэлөө. Тий. Англиар бол нөгөө юу л байна л тий. Рэйбис. Рэйбис. Рэйбис гэж аим шиг нэг тийм солиордог өвчин байдаг. Тий тий тий. Ингээд яг амнаас нь хөөс хардаг. Ата нөгөө гэхдээ юм нэг хулгайч нэг юм хэрэмшиг амт байж тээ хоёр хөл дээрээ зогсож ирсэн ингээл жирэх ч юм уу да нэг юм саарл хар юм судалтай юм бие мэтэй нэг юм охтон чимшиг охтос арид хөөрх а за тий дандаа нөгөө нэг куклын мөглийн хулгайч юм дүрд оруулдаг худлаа өгч мөгтөг нөгөө нэг а за мөн ч юм уу да нөгөө нэг ангийн үйлрэл дээр тэг санаж. Яг тийм ямар ч хэсэн тийм амт юм байдгийн. Тэрний яг галзуу тийм солиорл туссан нэг бичлэг байсаахгүй юу. Аа. Йоо бүр амар юм билээ. Бүр ингээд сахланж малнаа заяа ингээд. Тэснэ би ингэ гэж атгалдаж ингэж ингээд. Аа. Бүр амар эйгүү бол тэснэ ингэж ингэжсэн ингээд унж манаа тэснэ босч босвол тэснэ зогсч чадахгүй. Тэгэл амар ингээд хөлсөн ингээд шүлсэн гойж бол хүн рүү амар дайрч ороод хүн тэрний эсрэг юм байдгүй гэсэн шүү. Харин тийм. Хүн ямар солиорох юм бол тэгэл дуусаа. Тэгэд үхэн гэж. Анагаах боломжгүй. Эсвэл тэр солиорсон чигээрээ маш удаан амьдрах. Аа, яг хүм. Гэтэл солиорсон юм чи өөрөө ямар нэгэн байдлаар галзуу мэйгэл үхэх байх л та тий. Гүү нөгөө нэг юу нь яадаг гэсэн. Аа, юу лээ. Ихтэн унтардаг гэлөө. Аа, мэдгүй юм. Тахин унтардаг ч гэлөө. Ямар ч байсан тэгэл итгэхгүй үхдэг л гэж сонссон. Йоо, тэгэд яг нэг тийм ё танд бичлэг л үзэх юм да данда нэг тийм инэтгэх хүүхдийн чинь гэхдээ өөрөө яг ингээд аялаад юмны бол тэгж л ярих гэдэг юм л да ингээд баян л аял үзэхэл гэхдээ миний энэ хэлж байгаа хүмүүс ч гэвь би наача чи яг өөрөөр хүлээж авч байгаа байхгүй тэр нь юу гэхэл мань яг ойлгоод байгаа юм юу ярьж байна гэхэл биш үү те би наача чи ингэж бодож байгаа байхгүй би ер нь нэг тийм хүнээс хамааралтай болчиход байна гэдэг байгаа шүү те Тэр нь яаж илэрч ийн гэхэл мань чи ойлгохгүй зү. Одоо жишээ нь ингээл би аялын өөр ийш тийш явах гэнгүүт би ганцаараа чадахгүй гэдэг аахгүй. Тэр амар том юу болж байгаа хэрэг одоо шинж тэмдэг. Хаалт би шинж тэмдэг нэг аахгүй. Хүнээс хамааралтай болцсон. Тэгээ ингээл ялангуяа оо гой охинтой эсвэл гой оо хайртайгаа гэж юм гээл тээ. Яа ганцаар үж болохгүй юм гэдэг. Тэнгүүт би харин яг тэрэн дээрээ ажиллаад ганцаараа явж үзмээр санагдаад байгаа. Яач яач дургуут машин чи машин уу явуулах юм тэгээд нэг ганцаараа нэг яваад үзэл яг өөр өөртөө юм тэгээд нүур тулаад тэгээд нэг өөр өөрийнхөө хүн байж л үзмэр шүү дээ аа өөртөө ярина гэдэг зүйл бас их өөрчлөлт юм лээ тэгэхдээ би амар азтай шүү дээ өөрөөрх юм хэрэгтэй юм шиг лээ өө би амар азтай шүү дээ ингээд яг өөрөө өөрийнхөө хийж үзье гэсэн юмнуудаа үзэж ер нь бол үзэж дуусах үү тэгтээ ер нь бол ингээд мэддэг болчихсон заяа Тэгмүүт яг тэр мэддэг болчихсон утгатай нэг хэнт болчихсон. Аа. Тэгээ ингүүтээ шууд найз их наороод татчих. Биш тэгвэл нь штэ. За чи их нэрээ гэсэн штэ. Яа чи шууд их нэрээ гэж ирсэн. Миний их нэр болох юм байна. Яа гэн яа их нэр гэж бодсон юм. Яг юунаас үүдэж юунаас болох. Тэр хүний байга байдал. Байга байдал биш. Одоо би юу асууад нэ гэхлээр одоо аа. Тэний юм байгаа шүү дээ тодорхой химжүү шалгуурч юм аа эсвэл ингээд авч байгаа мэдрэмж ч юм уу нэг юм болонгоот л за яг энэ юм байна гэдэг нь тэр мэдрэмж яг юу байсан ч аа тэрийг хэлэхгүй гэж болох уу за тэр мэдрэмжүүд надад амар гоё байдаг л да тэгэхээр хэлчихлээр маа хүн сонсч мэдчихэж шнь аа оо босон оо үрэл мэддэг бай ханд Яг би ихтэй хоёла өөр цаг үед хуваалцсан гэж байна. А хоёла хуваалцсан ч аах. Тэ. Тэгвэл ихтэй манд одоо яг чиний ярьж байгаа нүг хоб мэд сонирхтой юм олсон гэсэн шүү дээ. Тэ. Би бас олсон шүү. Тэгсэн чи амьдрал амар ядчлыг зүг чигтэй болсон шүү. Одоо зүрх хийх нь л амар асуу. Юу? Хийх нь л ахгүй. Аа. Тэрнийг л явах нь. Одоо нэг нь бол энэ байна. Би хичнээн ингэ жоохон амьдрал замбрааг байгаа ч тэгэл хийгээл явж гин. Аа.
Тийм л энэ дээ. Энэ энэ чинь л дараа нь тэгэл хэвчтэй нэг тэтг дугаараар маань булгаа орж илээ. Гэл ярьж штэ. Тэгээ сонсож болно штэ эргүүлээ. Тухайн үед ямар байсан юу ярьжсэн ингээл те. Хөө хөшөө чи ингэж алдаж. Аа дөнгөтэй ингэж болох заяа. Одоо энэ дугаар хийчих аа штэ. Тэгснэ. За жилийн дараа дахиад нэг чи ордог ч юм уу. Тэг жилийн дараа юу ярих нь вэ? Яаж үйлчлэх вэ? Төнгөд зарцуулаад оо. Тий, төнгөд за бүр аймаг заяа. Бараг 4 жилийн дараа ч юм уу. 5 жилийн дараа ч юм уу. Сосонгод бүр өөртэй. Дахиад оронгууд ярьж байгаа юм бас бүр өөр. За за би төв шууд хэлчихээ өөрөө. 2 жилийн дараа 5 сарын 31-нд орё. Өнөөдөр 31 тий. За за. 2 жилийн. А за болж байна болж. За. За за. За за. За гар барьлаа. Тэр үед би бас ямар байдалтай байх нь тий. Миний одооний ярьж байгаа энэ нэг юм үзэл суртал маань яаж өөрчлөгдсөн байна гэдэг бас сонсоол. 22 онд тааш тий. За за тэгвэл юу? Тэгээ 2 цаг баг 40 минут хэцсэн шүү дээ. Бүгд нэлээд явчихна. За за. Уу яг тэгэл удаан байж болно шүү дээ. Уу яг юу харин тийм болохоор жоохон өндөрлөх тал руу бол хам тий тэмгүүд одоо нэг юм би асуулт уттай болоё гэж жоохгүй. За төгсгөлийн асуулт аа. За. Зочноос асуу. Нөгөө нөгөө өнгөрсөн зочноос асуусан аахгүй юу? Аа за. Мөрөөдөл зориг хоёрын ялгаа гэд. Тэр надад аим сонирхолтой асуулт юм шээ. Асуулт шиг санагдсан. За би хариулах нь. Тийм. За нэг нэг нь яг юм уу? Нийлүүлж. Мөрөөдөл зориг хоёрын ялгаа. Тэгвээ чиний мөрөөдөл гэдэг маань өөрөө биелүүлж чадахгүй юм их ус. Мөрөөдөл. А за. Зориг гэдэг маань чи өөрөө чадна л гэсэн бол тэрний хөдлөө явж байгаа зам. Миний маш энгийнээр би наадах ч угаасаа бодож үдчихсэн. Яг энгийнээр хариултыг хэлээ юм да. За за за. Тодорхой бөгөөд товч ямар гоё хариулчих. Аа. За за. Зас тэгвэл өндөрлөө дөө. За тэгээд нилээ удаа хэвчлээ. Та хоёртаа бас баярлаа. Би миний анхны подкаст байсан. Аа. За за яг үгүй чи одоо яг ингээд одоо төгсглийн хитэн одоо хугацаанд ямны юм хэлмээр байна уу? Хэлмээр байна. За. Билгийг жоохон чимээг болгоё. Аа. Яас юм бэ? Бодлоо л жоок жоок. Аа. За би хийгээ барьлаа. Аа. Тэгээд ан чал амжилт хүсье. Аа. Чимээг тоорч ахгүй. Дөрвөрчлээ. Аа. Юу нэг тэгээд за сонсох хүмүүс тандаа ч хөдөлчих тээ. За та бүх маань ингээд маш тийм юм ирэл хайгуул хийсэн тээ. Амьдралаа амар сонирхолтой болгоё гэвэл нэгдүгээр өөр миний бодлоо штэ. Дэж тулгаагүй шүү. Миний бодлоор та бүхэн яг өөртөө ярих хэрэгтэй байна. Эхний хэлж байна. А тэгэнгүүтээ хоёрдугаарт өөртөө ярихын тулд жоохон аялангаа ирвэл бас их адил явдалтай. А тэгээд гуравдугаарт гэхэд чамайг хөгжүүлэхдээ чамайг улам хурцлж өгөх хоббитой байх хэрэгтэй юм лээ. Тэгээд дөрөвдүгээрт одоо яг л ингээл ярьсан юм ал бацж байгаа юм шүү дээ тий. Тэгмүү дөрөвдүгээрт тэгэнгүү чиний хүрээл, чиний найзууд, чиний хайртай хүмүүс тий. Тэр хүмүүсийг хайрч яваарай. Хүн хүнээл гэдэг шүү. Энэ миний тренд үг. Аа. За за за. За. За оролцсонд бас баярлалаа. Баярлалаа. За за. Сонирхолтой дугаар боллоо. Тий. Амьдралтай. Тий биднийг сонсож дууссан бас сонсогчтой баярлалаа. 2 жилийн дараа энэ өдрөө оролцъё. Аа. За. За баяртай цаа. Бабай.